сэтгэл хатас холбогдож байгаа. За нэвтрүүлгийн журмсаар хөлөгчтэй хэдүүлээ танилцуулъя. Сайн байцгаана уу? Энэ сайхан нэвтрүүлэгт одоо урьж оролцуулж аваад баярлалаа. Юуны төрөнд тэгээд намайг холон гэдэг би Сиэтл хотод амьдардаг. Тэгээд Ama Nutrition гэдэг манай одоо Монгол шимт хэжэл судлал болон орчин цагийн nutrition болон уламжлал хамгаалах ухааныг хослуулсан ийм компани үүсгэн байгуулагч бас шимт хэжэл судлаач байна. Тэгээд хоёр хүүхдээ ээж тийм. Баярлалаа тань. Тэгэхээр ми одоо таныг төвтрөлхт оруулж оролцуулсны зорилго нь юу вэ гэхээр хооллолт гэдэг тэр үндсэн цөөн хотхууны талаар хэлэх мэдээлэл өгөөсэй гэдэг өөрч оролцуулсан байна. Уралгаан маань хүлээж авсанд маш их баярлалаа. За тэгээд хойлынгийнх нь хамгийн эхний асуулт маань болохоор хувь хүний чиглэлээр тань асууя. Яг л тань одоо Монгол улсаасаа гадаад улсад амьдарч байгаа учраас энэ маань бол залуучууд маань нэлээд сонирхолтой. За компани яг хизээ байгуулва? За ямар мэрэгчлэр гадаад улсад бас та сурч ирсэн бэ? За баярлалаа. За тэгээд би юуны өмнө болохоор 7 жилийн өмнө найзтайгаа хамт амуу одоо үр тарай хоол цэслийн төвийг Монголд байгуулсан. Тэгээд Монголд байгуулад 2 жил болчоод тэгээд гэр бүлийн шалтгаанаар нашаага Америк руу ирэх болсон. Тэгээд Америкт ирээд уулын би ингэж бодож байсан л да. За Монголд бол ерөнхийдөө бид нар ингээд айгүй буруу хооллоо. Тэрнээсээ болоод айгүй хөвчлөл өйдөө. Америк болон барууны орнууд бол ингээд мөнгөтэй улс нь баян учраас харьцангуй энэ өвчлөл гайгүй байдаг байхаа. Тэгээд шимжлэл судлал гэдэг зүйлийг Америкаас зөндөө зүйл сурч авъя гэд. Тэгээд Америкт хурж ирсний дараа шимжлэл судлаачаар онлайнаар сурч эхэлсэн. Тэгээд сураад эхэлсэн чинь яг үнэндээ манай Монголын уламжлалт хамгаалах ухааны одоо энэ эдээ ундаа явдал мөр гэд тэр тусмаа эдээ ундааны чиглэл бол үнэхээр одоо барууны Америкийн тэднээс илүү дээрэс нь тэднээс илүү их одоо системтэй өргөн хүрээнд одоо холистик гэж ярьдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл бүхнийг бүхэл цогцоор нь харсан байдгийн байна гэдгийг анзаараад өөрийнхөө хийж байгаа зүйлтэй улам ихтэйтэй болсон. Тэгээд дээрэс нь одоо яг Америкт бол нийт хүн амынх нь ер нь бол 58% нь бол таргалттай байдаг. Дээрэс нь нийт хүн амын 3 хүний 1 хүн нь pre-diabetes буюу одоо чихрийн шижингийн уурталт болсон байж байгаа. Тэгээд яг бодит амьдрал дээр харахад Америкт байгаа Америк хүмүүс бол илүү их өвчлөлттэй байгаад харагдаж байгаа. Тэгээд тэр нь юунаас шалтгаалаад байна гэд харахад бол миний төсөөлж исэн одоо Америк орн бол ерөөсө биш байсан. Тэгээд тэр нь болохоор ерөөсө хүмүүсийн амьдралын юм аа. Тэгээд дандаа пицца иддэг, сода ууддаг. Тэгээд энийг одоо хоол хүнсийг амтыг илүү чухалчлаад тэгэнгүүтээ яг үйлдэл гэдэг зүйлийг болонгүй зөвхөн одоо протеин буюу одоо нөгөө уурал, нүрс ус, витамин төдийгөр олгодог. Гэтэл манай уламжлал хамгаалах ухаан байна бол хоол хүнсийг бол биеийг тэтгэх шим гэдэг утгаар нь маш одоо өргөн хүрээтэй ойлгож одоо түүнийг хэрэгэлдэг байгаа. Тийм болохоор яг энэ Америкт ирээд суралцсны дараа бол надад бол улам Монголынхаа уламжлал хамгаалах ухааныг сурах сэтэл төрж улам Монголынхаа уламжлал хамгаалах ухаан маань дэлхийд ингээд өрсөлдөхгүй байх юм байна гэдэг талаар илүү их ихтэй болсон. Тэгээд сүүлийн үед бол энэ holistic nutrition буюу functional nutrition гэж бас ярьдаг. Өөрөөр хэлбэл одоо шимт хэжээл судлалыг бүхэл цогцоор нь хүмүүст хүргэдэг энэ чиглэл бол маш одоо тренди буюу маш их хүмүүст бол хүрээд байгаа. Гэхдээ энэ нь олонгод ер нь одоо шимт хэжээл судлал болон хоол хүнс эрүүл мэндийн чиглэлээр ажиллаж байгаа хүн болгон сурах одоо шаардлагатай байгаа. Тэгээд би болохоор Америкт олонгод ирчээд онлайн сургууль тэр тусмаа Европын Вагнегийн гээд тэр сургуульд онлайнаар шимт хэжээл судлалыг суралцсан. Яагаад энэ сургуулийг сонгосон бэ гэхлээр энэ сургууль маань өөрөө хөдөө аж ахуйг маш одоо хавсарч явдаг. Тэгээд надад олонгод бид нар өөрсдөө нөгөө бүтээгдэхүүнээ Монголд тариалдаг болохоор хөдөө аж ахуй органик тариалт гэдэг талаас нь бас суралцах шаардлага байсан болохоор энэ сургуулийн кредитийг авч агаад энэ сургуульд суралцсан байгаа. Тэгээд сургуулийн хувьд бол маш чанартай. Ер нь бол хичээл багш нар энтэр нь бол маш гоё багш нар байдаг. За баярлалаа. Тэгэхээр
Монголд та бас баг хамт олон тийм Монгол хөрсөн дээрээ бас тэр тэм дижилтэй ургамлуудыг тариад за тэгээд хамтдаа ажиллаж байгаа хүмүүстэй биш үү те. Тэгэхээр хичнээн хүмүүсийн бүрэлдэхүүнтэй одоо ажиллаж байгаа бай та Монголоос одоо бараа бүтээгдэхүүнээ Европ руу гаргаж байгаа гэсэн үг үү тэгэхээр? А манайх болохоор Монголд бол яг офис дээр 13 хүний бүрэлдэхүүнтэй баг хамт олон ажилладаг эмч нар одоо дээрэс нь технологичд дээрэс нь IT болон одоо бусад хүмүүс нийлээд тэгээд тариалан дээр бол манайх нэг одоо 2 хүнтэй ажилладаг. Тэгээд 3 хүнтэй ажилладаг юм байна. Тэгээд ерөнхийдөө бол бид нар бүтээгдэхүүнээ Америк руу импортлж авдаг байгаа. Одоогор бол Европ руу маш олон хүмүүс бүтээгдэхүүн маань хизээ ирэх, ирзээ ирэх гэж асааж байгаа. Тэгээд бид нар энэ 2021 онд амжаад Европ руу ихний экспорт гарах гэдэг чигээр ажиллаж байгаа. Ямар ч гэсэн одоогор бол Америк улсад л бол одоо Amazon-аар зарагдчихээн. Дээрэс нь Америкт манайх ерөнхийдөө хөргөлт болон үйлчлэгээнүүдээ бүгдийг хийж байгаа. За тэгэхээр танаас Амуугийн одоо бүтээгдэхүүнүүдийн орчны талаар асуулт да тэр жоритыг ямар хүн гаргадаг вэ? Та бас энэ олон эмчнэртэй хамтдаа ингээ 13 бүтээгдэхүүнтэй ажилладаг юм байна. Тэгэхээр энэ эмчнэр маань өөрсдөө гаргаж гин үү? Яаж энэ бүтээгдэхүүн маань тэг бүтэж бий болж байгаа та процессыг ярьж өгөхгүй юу? Ерөнхийдөө бол Монголын хөрсөндөр ургаж байгаа үр тарианууд юм байна гэж одоо үзэгчд маань ойлгож байгаа. Тэгээд нэгэн сайн дэлгэрэнгүй тайлбарлаад өгөхгүй юу? Европт байгаа үзэгчд маань бол таны бол нэг сайн танихгүй байгаа юм учраас бүтээгдэхүүнээ танаадад нэг нэгэн сайн гэдэг. За баярлалаа. Тэгээд ерөнхийдөө бол манай орц найрлагын 60-80% нь бол Монголд тариалсан гол түүхийдүүдэд оруулдаг. Тэгээ зарим хувь нь бол бид нэр импортоор органик яг бүтээгдэхүүнүүдийг аваад тэгээд зарим зүйлүүдийг бол хайлдаг. За тэгээд бид нэр жороо гаргахтаа бол манай уламжлалтын эмч нар хамтраад гаргадаг байгаа. Тэгээд ерөнхийдөө бол манай яг ингээд анхнаасаа ажилласан туршлагатай нэг хэдэмжтэй тэр эмч нар маань бол ялцгүй энэ орц найдлагын жорыг бол гаргадаг. Тэгээд энийг бол бид нэр бас нэлээ олон жил туршаад тэгээд болох юм байна гэд зарим жорууд бол бид нар бүр хамгийн анх гаргасан жорууд маань одоо хүртэл одоо хэрэглээд явдаг. Яг тэгэхээр одоо жишээ нь манай Амуугийн төвдөр очивол бид нар яг хүмүүсийн нүдэн дээр нэг ихе батлаад өгдөг байхгүй юм уу да ингээд үтэн дээр нь хайлаад нэмч олонго за ийм зүйлүүдийг өгөөрэй гэд бичээд тэгээд өгдөг байгаа. Тэгээд энэ жарыг одоо тохируулна гэдэг зүйл маань ерөөсөө л уламжлал хамгаах ухааны одоо амт чадал эрдэм гэж күнс солгонд байдаг. Тэрийг хооронд нь зохицуулж хэрэглэхийг хэлээд байгаа. Тэгээд амт эрдэм чадлын сайхан тухайн хүнд нь тааруулаад өгчихлээр үнэхээр одоо хүнс гэдэг зүйл бас тухайн цагт нь тааруулаад өгөхлээр эрдэм чадал нь үнэхээр төгс үүдэг. Яг эмээс бол тотох юм ерөөсөө байдаггүй. Тийм болохоор бид нэр хүнсээр амгаасаа илүү дэлхий түгээя гэдэг. Яагаад тэгэхээр эм гэдэг зүйл маань бол хэдийгээр хүчтэй боловч хэдийгээр үр дүнд өндөртэй боловч бас хорвоо чанар гэж үүдэг. Хүнсэнд бол хорвоо чанар бол хайрцангуй баг. Ерөөсөө маш бага байдаг болохоор бид нэр хүнснээсээ зарим зүйлүүдийг тохируулад хэрэглээ сурчвал ерөөсөө нөгөө хорвоо чанар нь байхгүй болохоор маш аюулгүй. Тийм болохоор одоо ер нь бол манайх бол эми урамлаасаа илүү хөвчлэн дандаа хүнсэнд хүнсийг хэрэглэдэг. Тэгээд эми урамл хоёр янз байдаг. Зарим эми урамл бол хүнс болон эми урамл хоёуланд багтдаг эми урамл гэдэг бол зарим эми урамл ерөөсөө яг хорвоо чанартай байдаг болохоор яг эми урамл буюу эмчийн жороор хэрэглэх ёстой. Манайх хэрэглэдэг бүх эми урамлууд болон бүх хүнснүүд ерөөсөө эм хүнсэнд хоёуланд нь багтдаг буюу одоо жишээ нь гожи бэри байна. Гожи бэриг бол хүнсэнд хэрглэж олно, ямар ч хэмжээний зааваргүй хэрглэж олно. Хар будаа байна. Зүгээр л будаа. Бурцгнууд байна. Зүгээр л бурцгнууд. Энэ бурцгнууд бол бүгд идэж олдог бурцг. Гэхдээ эмийн чадал нь бол гайхамшигтай. Одоо ногоон бурцг гэхэд бол хардлагыг талахтаа гайхамшигтай. Ногоон бурцгийг битгий эмтэй хайлж хэрэглэхээр гэдэг. Ягаад гэвэл эмтэй хайлж хэрэглэхлээр эмний үйлчлэлийг алга болгочихдог. Тэгтлээ одоо нөгөө нэг хорыг гадагшлуулж чаддаг хүнсэд байх жишээтэй. Тийм болохоор энэ гайхамшигтай зүйлүүдийг бид нар бол одоо бид нар нөгөө хаал хүнсээр эмчлэхдээ бол хүрэн манжингийн өхрийн махта шүлт гэлтэхэд бол энэ эмчилгээний ач холбогдол маш өндөртэй. Бид нар зүгээр л шүлтэй хаал идэж байгаа. Гэхдээ энэ шүлтэй хаал бол яг үүндээ таны илгий чинь хоргожулчдаг, таны ходоод ичинь тэнцвэржүүлчдэг, таны бөөрийн үйл ажиллагааг тэтгчдэг олон үйлдэлтэй ийм зүйл ээжтэй.
хамгийн гоё юм нь бол органик бүтээгдэхүүнийг Монголын курсэндээ ургуулж тариад тэгээд гадагшаага экспортлж байгаа гэсэн болохоор надад бас маш их сонирхолтой санагдсан. Яг тэгэхээр Монгол руу дандаа гаднаас импортлж оруулж ирээд одоо хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг хэрэглэдэг маш их хөдөлгөөний бүтээгдэхүүнүүд бас байдаг болохоор тэр нь эрүүл мэдгэдэхгүй, эрүүл бас мэдгэдэхгүй. Манай монголчууд ч бас тэгээ нөгөө нэг яг ямар нэгэн зүйл хоол хүнсэнд орж байгаа орцын тэгэж кал талаар тоолох ч юм уу тийм юм байхгүй нэлээх мал юм мах тийм шин тэжээлтэй мара өөртөө хоолсод ирсэн олчин одоо ардчраас чирэндээ нийцсэн бас аягүй гой зүйлийг хийж байгаа гэж би ойлгож байгаа. Аягүй бас интернетийнх нь вебсайт руу орж үзээ аягүй гой харагдчихсан. Тэгэхээр үзэгчд маань бас орж үзээрэй би доош нь линкийг оруулчихна. За тэгэхээр би танд ярилцахын эхэнд тавьчихсан энэ миний сувгийг болохоор дандаа залуучууд үздэг байгаа. Тэгэхээр энэхүү залуучуудтай ерөнхийдөө хоолны талаар хоёулаа мэдлэг олохын тулд танаас нэг зүйлийг асууя л та. Ер нь яагаад хоол хүнс шимтэй байх вэ? Залуучууд маань одоо жишээлбэл маш их анхаарлаа төвлөрүүлээд гадаад хэлийг сурч байгаа. За хажуугаар нь ажиллаж байна. Тэгэхээр энэ болоход энергитэй байхын тулд ер нь ямар ямар зүйлүүд шаардлагатай байдаг болоо? Хоол хүнсэнд хамгийн гол зүйл асуулт нь бол За баярлалаа. Тэгээд Америк ерөнхийдөө бол гадаадад амьдарч байгаа залуучууд маань болохоор эхлээд залуу хүмүүс бол өөрсдөө хоол ундыг аягүй сайн боловсруулж чадчихдаг. Тийм болохоор өөрсдөө бол ер нь жоохон хамаагүй идэж ууцах гадагш идэг. Гэтэл болонгод юу идэг л да? Хотоод сүүлийн үеийн эрдэмтэд бол судлаад баталсан байгаа. Харвард эрдэмтэд MIT болон Maya Clinic гэдэг эдгээр маш олон одоо Америкийн тэргүүлэх одоо судалгааны төвүүд болохлээр тарих болон хотоод хоёр ингээд хоорондоо холбоотой байдаг юм байна. Хотоод маань бидний хоёр дахь тарих гэдэг юм байна гэдгийг баталсан байгаа. Яагаад гэвэл ерөнхийдөө бол одоо жишээ нь над жаргалын гормон гэдэг зүйл маань 95% нь хотоодны орчингоос одоо хамааралтай ижидэг. Бидний дархлааны систем гэхэд бол 75% нь хотоодны орчингоос хамааралтай ижидэг. Хүмүүс одоо ингээд ковид үеэр дархлаагаа дэмжинэ гэж тэгдэг, янз янз витамин, янз янз юм уугаад идэг. Гэтэл яг дархлааны систем чинь 75% нь таны хотоодны орчин гэж юм байдаг. Тэр хотоодны орчин тэнцвэртэй байгаад ирэхлээрээ дархлаач өөрөө айгүй тийм хүчтэй байж идэг. Тийм болохоор одоо нөгөө нэг хотоод гэдэг зүйлийг айгүй тэгж хайрлаж гамтаа идэх хэрэгтэй байхгүй юу? Тэрийг тэр тусмаа залуугаасаа ер нь бол залуу үед бол нэг их бинт юм мэдэгддэггүй. Тэр үед нь олонгод гэмтээгээд хамаа намаагүй хоол идээд тэгээд ирэхлээр дараа нь олонгод одоо сүүлийн үед бол энэ хотоодны шарах, янз янз хеликобактер гэд энэ өвчлөлүүд айгүй залуучж байгаа. Шалтгаан нь бол ерөөсөө нөгөө залуу үед чинь хоолыг сайн шингээж чадаад байдаг учраас тэрний хаяр идэхтэй холбоотой. За тэгэхээр ерөнхийдөө бол одоо энергийг эрч хүчтэй байхын тулд олонгод ерөөсөө анхаарах ёстой хэдэн зүйл байгаа. За хамгийн ихэнд нь бид нар энергийг хаанаас авдаг вэ гэдгийг бол мэдэх хэрэгтэй. Энергийг бол бид нар хэдэн зүйлээс авч чадчих гэдэг дөрөв их үсэр бичдэг. За хамгийн ихнийх нь хоол хүнс. Хоол хүнс бид нар ямар хоол хүнс идэж чинь яг тэрнтэй ижлэх энергитэй гэдэг. Өөрөөр хэлбэл бид нар зөв тэнцвэрт хоол идэж чадвал сайхан энергитэй. Хэрвээ хоолоо хэтрүүлээд идчихвэл нөгөө бие маань хоолоо шингээхтэй хамаг ирч хүчээ зарцуулаад ядраад эхэлдэг. Тэгэхээр ядраад байна гэдээ улам их юм идээд өөртөө таарахгүй зүйл идвэл улам л ядарна. Тэрний оронд баг залуу хүмүүс бол баац зэрэг фастинг хийцэн хамаагүй дээр. За тэгээд хоёр дахь их өсөр нь бол нойр байдаг. За нойр бол ерөөсөө маш чухал байдаг. Залуу үед бол оройтож ажиллаад ч гэдэг юм уу тэгэхэд бол нэг их мидэгддэггүй болохоор сайхан тэгээд нойрыг бол хамаагүй байлгадаг. Гэтэл бол ерөөсөө нөгөө 10 орой 11 цагаас шөнийн 2 хүртэл бол бидний илэг цусны үйл ажиллагаа амарч ах хэвээр байдаг. Тэгэнгүүт бид нар яадаг вэ гэхэлэр залуучуудын хувьд болонгууд 11-ээс 2 хүртэл одоо хамаагүй ажиллах. Тэгээд ирэхлээр яах вэ гэхэлэр илэгний үйл ажиллагаа баг багаар муудч эхэлдэг. Илэгний үйл ажиллагаа муудхлаэр биед хортлого үүсч эхэлдэг. Хортлого үүсээд ирэхлээр хотоодны үйл ажиллагаандаа нөлөөлж эхэлдэг. Ингээд ирэхлээр яах вэ гэхэлэр мэдэгдэхгүйгээр илэг гэдэг одоо эргэтэн бол мэдэгдэхгүйгээр өвддөг. Өөрөөр хэлбэл танд ямар ч өвдөж гэнэ гэдэг зүйл хэлэхгүй. Тэгээл
олон жил удаан жил ийм амьдралыг хэв маягтай явбал нөгөө айхтар илэгний цэрэг эсвэл аль нэгэн байдлаар илэгний вирус авал тэр маань одоо нөгөө итгэжээд улам одоо хортой нөлөө үзүүлэх нэ. За гурав дахь нь бол яг үүндээ сэтгэл санаа гэж хэлдэг. Сэтгэл санаагаар өөдрөг тий өөрийнхөө позитив байлгаад тэгэж чадвал бол бид нар нөгөө талдаа бол бийг бол ирч үчээр зэтгэж хэдэг. Дандаа муу юм бодоол тий одоо яана гэж санаа зовоо аль эсвэл айгаал ингээл энэ сэтгэлийн асуудлыг бол заавал шийдэж сурах хэрэгтэй. За тэгээд дөрөвтгэн нь бол амьсгал гэж хэлдэг. Хүмүүс бол автоматар амьсгалаа аваад автоматар гаргадаг. Тийм болохоор нэг их мэддэггүй. Гэтэл бол амьсгал маань бол бидний бие сэтгэл сүнсний түвшинд холбож өгдөг гүүр гэж хэлдэг. Тийм болохоор сүүлийн үед бол медитейшн тий бясалгал амьсгалын дасгал эдгээр зүйлүүд маань бол хэрэгтэй гэдгийг маш олон эрдэмтэд судлаачид батлаад байгаа. Гэтэл юунд хэрэгтэй гэдэг юм бэ гэхээр таныг эрч хүчтэй байлгахад хэрэгтэй байдаг. А нөгөө талд олонгод одоо энэ биеийн хоолоос авсан эрч хүч болон амьсгалаас авсан эрч хүч нийлж агаад биеийн жинхэнэ энерги буюу мэн чи гэдэг одоо бид нар уламжлалтай ухаанаар чи энерги гэж ярьдаг. Тэр энергийг үүсгэж байдаг. Тэгэхээр ганцхан та одоо органик хоол идээд хоолндоо анхаарал агаар салхинд гарахгүй тий. А дээрэс нь одоо хамарчин битүү тийм байвал бол яг оо гэхэлэр ерөөсөө та эрч хүчтэй тийм байж чадахгүй. Тэгэхээр яах вэ гэхэлэр энэ жижигэн зүйлүүд бол яг үнэндээ суурь нэгдэн шүү гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр энэ гадаад руу ирж байгаа залуучууд маань л ба дөнгөж ирсэн хүмүүс бас хоолн зөхгүй байна. Монгол махаа санаад байна. Тэгээд бас европчууд авир хүт ун төрлийн ундаанууд авир хуудаг. Миний хувьд бол тохоо үед яг ирж байхад ирэлээ хаа тандаа буцалсан ус юм уу бол цай чанаж ууж чадахгүй юм чинь одоо нөгөө Монгол үндэсний маань цай байхгүй болохоор цайсаад тэгэж чадахгүй болохоор буцалсан ус дандаа ресторанд орж гуйж удаг байсан. Тэгэхээр энэ дээр та надад нэг тайлбар өгөхгүй юу? Яагаад энэ одоо ингэ альсэл хүмүүсийн одоо газар зүйн байшлаасаа болоод хоол хүнсний хэрэглээ бас өөр ах шиг байна юм уу? Эсвэл бол энэ зүгээр л онцлог байна уу монголчуудын? А энэ болохоор одоо бид нар Монгол хүмүүс болохоор 9 үеэрээ Монгол одоо гээд энэ хуйраа эрсдэс уур амьсгалтай газар тасн цогцох бидний биеийн одоо өрмөц чанар байж идэг. Тэгэхээр бид нар яадаг вэ гэхэлэр ерөнхийдөө бол хуйраа газар тасн цогцох маш чадвартай. Чийгтэй газар ер нь бие хямарчих гад идэг. Тийм хүмүүс идэг. За дээрэс нь хуйраа эрсдэс уур амьсгалтай газар амьдардаг болохоор бид нар дандаа халуун бүлээн юм ууж явах хэрэгтэй идэг. Аа тэгээд дээрэс нь одоо бидний бол одоо хүйтэн эрсдэс уур амьсгалтай газар амьдардаг учраас бүрний үйл ажиллагаа сул байж идэг. Аа дээрэс нь жоохон одоо бүдүүн гизний үйл ажиллагаа сул байдаг болохоор яадаг вэ гэхлээр үтгэ хатчих гад байдаг ийм төрлийн хүмүүс эдг Монгол хүн. Аа Европ хүмүүс болохоор ямар хүмүүс эдг вэ гэхлээр чихтэй уур амьсгал тасан зохицох чадвартай, хуурай уур амьсгал ерөөсөө одоо тасан зохицох чадвар маш муу. Тийм хүмүүс ээж идэг. Аа тэгэнгүүт түүнтэйгээ холбоотой идэж уух зүйлүүд нь ялгаатай байдаг. Жишээ нь одоо далайн гаралтай хоол иддэг. Дээрээс нь одоо ногоог бол дандаа одоо их ногоо иддэг штеп. Аа гэхдээ яг энэ болгоныг бүр ингээд уламжлалт тал руу нь эргээд харуул. За Монгол хүмүүс бол уламжлалт дээр үедээ бол жилийн дөрвөл махыг хэргэлдэггүй байсан. Зөвхөн өвлийн уйлрал болон хаврын уйлралаас багсаж эхлээд зуны уйлралд бол гиз цайлганд хөөхтүүдтэй ерөөсө мах өгдөг байсан шүү дээ. Өөрсдөө ч гэсэн ер нь бол тийж одоо махыг жилийн дөрвөн уйлралд ингэж хийдэггүй байсан. Тэгээд бид нар чинь энэ жилийн дөрвөн уйлралда одоо зундаа гизээ цайлгана гэд энэ одоо гизснийхаа бактерийг өсгөөд авдаг, цагаан идэг эх хэрэглээд авдаг юм байсан. А тэгэнгүүт одоо та нар энтхэгүүдийг хараа. Энтхэгүүд бол дандаа мах идэтгүү, ногоогоо идэтэл хөвчлэн. Тэгсэн мэт халуун ногоо ихтэй. Яг тэгэхээр халуун уур амьсгалтай газар байгаа. За Европод амьдарч байгаа хүмүүс бол за монголчууд маань Европод очихаар хамгийн түрүүнд маш их чихтэй авах газар очиж байгаа болохоор хавнт чигэлдэг. Залууч хүн, настач хүн ялгаагүй ерөөсө тэр чийгийг гадагшлуулахын тулд олонгод ерөөсө бид нар яадаг вэ гэхэлэр нөгөө хуйраа уур амьсгалтай газар амьдардаг хүмүүс болохоор чийгийг биесээ гадагшлуулахгүй тийм организмтай. Тэгэхээр яах вэ гэхэлэр бидний арьсны нөхсүүд бүгдээрээ маш чанга. Тийм болохоор нөгөө хүйтэн ус, хүйтэн салаатуудыг идээд ирэхлээр тэрийг биендээ түгжчихдэг. Өөрөөр хэлбэл тэрийг хаван болгоод үсэл тэгээд Европт очисон ихэнх одоо залуучуудаа хайрцан гуугаагүй гэтээ ихэнх хүмүүс бол эхлээд таргалдаг. Ер нь бол дээрэс нь би ингээ хавантдаг.
За тэгээд хавтан гэхэл манайхан хөл гарал хавтан гэж боддог. Гэтэл хөвлийн тархалт бол яг үнтэй хаван. Хавангийн хамгийн ихний шимж тэмдэг. Гэц гүзээ тархалал ирвэл тэгэл хавтацаа гэсэн. Тэгээд дээрэс нь ер нь жоохон бөөр өвдөх гээд байдаг. Залуучууд бөөр өвдөж байгаа мэдтгүү. Хевчлэн lower back буюу ууц нуруу хэсгээр чилж өвддөг. Тэгээд чихтэй газар очисон хүмүүс бол ерөөсө бүлээн цайгаа ууж авах хэрэгтэй. Хүйтэн ус, хүйтэн салаад бас аль болох татгалзах хэрэгтэй. А одоо бол Америкт жишээ нь би харж байгаа хгүй. За Америкууд ингээд юу яадаг юм болов? Угаасаа энэ салаад нь айгүй хийдэг юм. Энэ салаад идэхлээр одоо юу яадаг юм болов? Өөрсдөнд таардаг хүнс юм уу гэд уламжлалт хоол ингээд асууж үзэж байгаа хгүй. Та нар дээр үед одоо 300 жилийн өмнө ямар хоол идэж байсан бэ? Гэхдээ бид нар бол угаасаа ихэнх нь Европоос ирсэн цагаачд тийм болохоор Европ алт бол ер нь бол төмс гурил паста гомонгууд тэгээ махтай тэгээд баг зэрэг ногоотой тэгээч их бид нар салаад бол дэр үйд бол дандаа иддэггүй байсан сүүлийн үед энэ одоо сайн гэд тэгээд иддэг болсон юм гээд тэгээс яг салаад идэж байгаа хүмүүсийг харахад бүгдээр айгуу таран хүмүүс айгуу сайн яадаг их л хавтцсан байдаг. Тэгээд энэ Америкт одоо уламжлал хамгаах ухаан бол сүүлийн үед бас маш эрчимтэй өгчөж байгаа. Тэгээд уламжлал хамгаах ухааны эмчнэр нь бол юу гэж ярьдаг вэ гэхээр одоо Америкуудын маш том одоо нуугдсан нэг тийм өвчлөл байгаа. Энэ бол хав. Энэ бол нийт Америк хүмүүсийн бол 70-80% нь байдаг. Тэгээд өөрсдөө ерөөсөө мэддэггүй. Тэгээд бүр хөндрүүлээд тэрний хараа мэддэг гэдэг. Тэгэхээр манай монголчууд бол ерөөсөө одоо Европ болон чихтэй ур амьсгалтай газар очихоороо айгуу сайн шүл устай хоолоо идээд дээрэс нь аль болох хүйтэн салаад хүйтэн ус хоёроос татгалзах хэрэгтэй. Хүйтэн ус бол та бүхэн маань санаа эмээ өвөө манар маань дээр үйд те ус гэх хэдэн литрийн ус идэж удахгүй дандаа борцай давстай цай те хярам тийм зүйлийг бид нар дуулгадаг гэсэн өөртөө ч удаа гэсэн. Тэгээ хизээч одоо эмээ өвөө нар маань тийм одоо тарган марган байгаагүй ч тээ. Харин одооны нөгөө нэг бид нар Орс калчер руу ороод тэрний дараах эмээ өвгөнөр маань бол жоохон бүдүүн эмээ өвгөнөр болоод байгаа. Тэгээд их усоодаг эмээ өвгөнөр агаад байгаа. Их янз янзын одоо нөгөө зүйлүүдийг их арчаатай мөртлөө арчаа хэрэглээд байхад тэгж их нөлөөлөхгүй байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхлээр бидний ахвас соёл гэдэг зүйл маань яг үнэндээ бидний биед таарсан байдаг юм аа. Хэрвээ бид нар жишээ нь эмхийг точоод бахаа идэвэл ерөөсөй болохгүй. Европт очоод махаа идэж болж юм гэхдээ ногоо цагаа илбэлтэй тийм газар очиж болохоор ногоонуудаа сайхан хуурж болгоод хоол игээд шүлттэй устай болгоод аль эсвэл одоо боловсруулаад тэгээд хэрэглэвэл бол айгуу сайн таардаг байгаа шүү. Чи нэрээ те юуны эмээ манай бид нарт бас дандаа хярм өгдөг гэсэн устай хайлаад айгуу гоё юм. Тэгвэл нэрээ хярмаа уух юм биш үү? Айгуу гоё юм санагдсан. Та надад цохос одоо энэ шин дэжилийн талаар ярьж өгөхгүй юу? Шин дэжилийг хүмүүс хаанаас махнаас авна? За тэгээд ногооноос авах юм байна. Гэтэ яаж авдаг одоо энэ процесс талаар ярьж өгөхгүй юу? За шин дэжилийг бол ер нь бол махнаас, ногооноос, за дээрэс нь үр тарайнаас, дээрэс нь жимс жимсэгнээс, эмийн ургамлаас гээд маш олон сорсоос авч олно. Тэгэхээр яах вэ гэхээр энийг тэнцвэртэйгээр авч сурах хэрэгтэй. Махын нэгтүүлэл нөгөө илэг цус чинь хортлогонд ороод эхлэн ногоогийн нэгтүүл одоо ногоогийн хэтэрхий хүйтэн төрлийн ногоог ингээд өөртөө таарахгүйгээр хэрглээд ирвэл бас одоо биед хаван үсэт эхлэн. Тэгэхээр яах вэ гэхээр ерөөсөө ер нь бол тэнцвэртэйгээр хэрэглэх хэрэгтэй. Тэгээд энийг тэнцвэртэйгээр хэрэглэхийн тулд болонгууд хамгийн түрүүнд та ходоодныхоо орчин өөрөө мэдэх хэрэгтэй. Яах вэ гэхээр таны ходоодны одоо уламжлал анхаханд бол галын илч гэж нэрлэдэг. Ходоодны галын илч маань их байвал та ерөнхийдөө хоолыг сайн шингээж чаддаг хүн. Гэхдээ хэтэрхий их байгаад байвал өөрөөр хэлбэл ходоодонд чинь их хүчил үүсэж дээ гэсэн үг. Хэтэрхий хүчил үүсээд байгаа болохоор хүчлийг багасгах төрлийн хоол ундыг идэх хэрэгтэй. За тэгэнгүүт хэрвээ ходоодны шингээлтийн одоо хүч буюу тэр ходоодны галын илч гэдэг зүйл маань бага байгаад ирвэл яг өглөр хүчил багтаад байна гэсэн үг. Тэнгүүд энэ хүчлийг нэмэхийн тулд жоохон хүчил ихсэгдэг төрлийн хоол ундыг сонгож хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр мах гэдэг ярихад мах бол одоо ингээд олон төрөл байдаг л да. Мах гэхэд бол хоньны мах бол арай жоохон тийм халуун мөн чанартай мах байдаг бол үхрийн мах дундаж мөн чанартай мах байж идэг. Дахиад болон гахааны мах бол арай одоо нэг
мөн чанарын хувьд бол сэрүүн мөн чанартай хүмүүс ээжтэй. Тэгэхээр яах вэ гэхээр одоо хотоодны галын элч ихтэй хүмүүс маань буюу нөгөө асид ихтэй хүмүүс маань бол жоохон тэр асидаа дарж өгөх маягийн сэрүүн мөн чанартай хүнс болон хүрээ мах одоо дахааны мах хааны махыг илүү хэрэглээд нөгөө хотоодны шингээлтийн хүч багтаа хүмүүс маань бол хоньны махаа хэрэглэж жоохон ингэж юу гэх хүчээ тэнцвэржүүлэх хэрэгтэй. За ногоонууд гэдэгэд бол бас олон янз байгаа. Одоо мөн чанарын хувьд бол халуун мөн чанартай, бүлээн мөн чанартай, гэхдээ цэрүү мөн чанартай гэдэг. Гэхдээ ихэнх ногоонууд бол дунд нь байдаг махтай харьцуулахад бол ингээд сонголт бол хийхэд бол аль нь ч хүний биед таарч идэг болохоор ногоог хамгийн гол нь болгоод шүлтээ устай олгоод тгээд хэрэглэв зүгээр. За тгээд ерөнхийдөө бол махнаас шимт хийжэл нэг хэсгийг авна. Гэхдээ яснаас маш их шимт хийжэл авч идэг. Ийм болохоор ер нь бол залуучууд маань нөгөө ясны шүл гэдэг зүйлийг бас хэрэглээс сурчвал зүгээр. Одоо манай програм хөтөлбөрт орж байгаа хүмүүс ясны шүлийг бол хэрэглэж үзчихэд өө ин чинь айгүй хүнд тамир тэтгэдэг юм байна. Яг тэгэхээр макро элемент нөгөө коллажен буюу коллаген эдгээр бүгдээр маш тэнцвэртэйгээр бийждэг. Хүнд яг үүндээ тийм их шимт хийжэл хэрэгтэй биш. Энийг тэнцвэртэйгээр бидний бие өөрөө шингэж чаддаг. Тэгэхээр байгалийн зүйлийг бид нар айгүй сайн шингэж чаддаг. Байгалийн биш одоо витамин гэдэг ингээд одоо тэр чинь байгалийн зүйлээс нь гаргаж авчгаад нэг пил олгоод им болгоод бид хэргэлдэг шүү дээ. Тэнгүүд тэр чинь хэргэллээ гэхэд тэр чинь ингээд амар их хүч зарцуулах задлах хэрэг байгаа байхгүй. Тэр тусмаа одоо элэг гэдэг зүйл чинь тэрэнд бүр ингээд амар ядардаг. Тэнгүүд тэрний оронд витамин С амар байгаа бол киви гээд апельсин айд. За тэрний оронд та юу одоо нөгөө Б-ийн төрлийн витамин амар байгаа бол хар будаагаа Б-ийн төрлийн витамин авмаар байгаа бол үхрийн махаа ид. Б12 бол үхрийн махнаас ер нь бол ондоо зүйл ер нь махан төрлийн хүнсэнд илүү идэг. Тэрийг ид тий. Та цинк гэдэг урам одоо витаминыг өөртөө нөхөж авмаар байгаа бол юуг pumpkin seed гэдгээд seedүүд бас айгүй шимт хэжлэгтэй идэг. Тийм болохоор бид нар жишээ нь бол seed-ний төрлийн зүйлийг хоол хүнсэнд тэр чинь смутийн дотор дандаа бүлээн смути хийж явахыг зөвлөдөг. Тэгээд жимснүүд гэхэд бол антиоксидант ихтэй. Тэр чинь Европтай байгаа хүмүүс маань бол одоо нөгөө гой гой беринүүд гэдэг штеп. Европод бол нилээх одоо түгээмэл ургадаг. Манай Монголд бол нэрсайнс гэдэг бид нар иддэг тэр беринүүд чинь ерөөсөө бүр антиоксидант буюу хөгшрөлтэй эсрэг зүйл маш ихээр агуулж идэг. Тэгээд биэнд бол нөгөө хоолыг шингээх одоо яг энэ идэрэхтэн чинь шимт хэжлийг багахан хэмжээ гэдэг маш ихээр авч чаддаг хүнснүүд байдаг. Тэгэл сүү цагаан гэдэгнээс бид нар кальци авдаг гэж үздэг. Гэтэл бол кальциг бол бид нар сүү цагаан дээр бол одоо Европ бол Америкт бол тийм их юу гэдэг байхгүй. Найдвартай сүү одоо тийм зүйл бага байдаг. Яг тэгэхээр нөгөө үнэний фермүүд чинь үнэнээсээ их ашиг авахын тулд гарман тарцгацсан байж байгаа. За Европт бол хайцангуй бас стандарт өндөртэй гайг байдаг бол Америкт бол айгүй найдваргүй тийм болохоор бид нар одоо жохон ингээд хоолонд хамаагүй хэрэгэлсэн хүмүүс бол сүү цагаан идэх бол боловсрол чадахгүй болсон гэдэг тэр чинь эмэгтэй хүмүүс тийм байдаг болохоор тэрний оронд seedүүд seed гэдэг нь болохоор одоо наран цэцгийн үрэж олж जैन pumpkin-ийн үрэж олж जैन flax seed буюу майланганы үрэж олж जैन энэ үрүүд олонгойд маш их амин дэм эднэрийг агуулсан байж идэг. Тэгэхээр эднэрийг ерөөсөө одоо жишээ нь бол flax seed гэдэг миний анзаараад байгаа зүйл ихэд бол flax seed-ийг би бол аягүйх зөвлөдөг. Яа тэгэхээр цүсийг аягүй сайхан шингэлж өгдөг. Манай монголчууд бол бүгдээрээ цүсдэн байдаг юм гэдэг. Тэгэнгүүт flax seed-ийг бол хүмүүс гэрте аваад тавьсан. Тэгээд хаяа нэг санахаараа хэрэглэдэг. Хаяа нэг одоо нөгөө нэг бүхэл бүрийн талах малах хиймээр санагтаараа хэрэглэдэг. Тийм байдаг бол өдөр болгон л хэрэглэх хэрэгтэй. Өдөр болгон нэг юм уу хоёр алдаа хэрэглээд тэгээд хөвшүүлчих нь болоод яг үүндээ нөгөө нэг өдөр болгоныхаа шимт хэжлэл авч байгаа гэсэн үг байхгүй. Тийм болохоор ер нь бол одоо нөгөө залуучууд бол энэ сэдвэр тодорхой хэмжээнд сонирхох хэрэгтэй хамгийн гол. Сонирхохгүй бүгдийн нэг доор ингээд сураад авна гэж хэцүү л дээ. Ягаад гэвэл энэ чинь одоо юу биш болохоор. Гэхдээ энэ бол амьдралын ухаан байхгүй. Өөрөөр хэлбэл одоо нэг амьдралын ухаан гэж байдаг шүү дээ. Одоо хэл сурж байна, амьдралд хэрэгжилж байна, тэ. Гадаад очиж байгаа юм бол хэлгүй бол яах юм? Амар хэцүү дээ. Дээрэс нь нэг гадаад очиод хүнтэй харилцах хэрэгтэй байгаа болдог, тэ. Тэгээд дээрэс нь эрүүл байх хэрэгцээ гардаг. Тэгэхээр энэ чинь амьдралын ухаан байхгүй.
эрүүл хүч чадалтай энергитэй өөрийгөө авч явах амжилт явах. Тий. Би бас таны вебсайт руу орж үзээд маш багцсан бүх органик бүтээгдэхүүнүүд маань дандаа үрээс гаргаж авсан. Тэгээд нэгэн одоо нунтгалч хэрэгэлдэг. Тэгэхээр чи шинэ үйлчлэлийн жижигхэн баг тийм бүтцтэй тийм ганцхан тунгаар хэрэгэлдэг юм байх юм уу? Эсвэл бол яа гэм бол хэрвээ таны бүтээгдэхүүнийг одоо Европ байгаа залуучууд маань сонирхоод авъя гэвэл Amazon гэхлээр Европ руу болоод түгээгдчихэл байгаа юм тийм үү? Уу одоогор бол анх нөгөө Amazon төр Европ руу бол манай бүтээгдэхүүн өргөгдөхгүй байгаа. Тэгээд бид нар болохоор ерөнхийдөө лейбл энтрэ Европ стандартаар оруулаад шинжилгээ энтрэ өгөө. Тэгээд одоо ер нь бол энэ 21 онд багтаад Европын зах зээл рүү гарах гэж байгаа. Тэрнээс өмнө бол одоогор бол одоо стаб бүтээгдэхүүн маань очих боломж ахгүй байгаа. Европт байгаа зарим хүмүүс маань бол Монголд байгаа одоо ахトゥ хамаатан саднараа шууд гар хөргөх байдлаар хэрэгэлдэг. Тэгээд одоо жишээ нь манай тарьдаг борц өгнөд ногоон борцог одоо хөрөн борцог хар борцог цагаан борцог гэ бид нэр дөрвөн төрлийн борцог Монголд тарьдаг. Тэгээд энэ борцогнуудыг бид нар болохоор бага температурт болгоод тэгээд нутглаад тэгээд одоо хэрэглүүлдэг. Тэгтээ хэрэглэхдээ бол өдөрт хэвчлэн 20 грамаар хэрэгэлдэг. Тэгээд ер нь бол буурцаг бол маш олон төрлийн амин дэмтэй хэрэгтэй өдөр тутамд хүнсэндээ хэрэглэж байхад тохиромжтой. Гэхдээ нөгөө нэг одоо жишээ нь зарим хүмүүсийн хувьд бол буурцаг хэрэглэхлээр жоохон унах гад идэг, тийм зүйл гараад идэг. Дээрээс нь уламжлал анга хаанд бол ер нь бол 20-30 грамыг өдөрт хэрэглэхэд эндээ сангалттай амин дэм авчдаг гэж үздэг. Тэгээд манай бусад бүтээгдэхүүн гэхэд бол дандаа нөгөө ими урамлууд орсон. Гэтэ тэр ими урамлууд нь болоод одоо жишээ нь илэгний хүнс гэхэд илгэн сайн хоорондоо цогцох тийм хүнснүүдийг давхар баг зэрэг бөөрийн дэмжих маягтайгаар хослуулж ингэж жаруудаад бүтээсэн байдэ. Тийм болохоор ер нь бол манай бүтээгдэхүүнийг бол жишээ нь бол өдөрт 20 грамм буюу 2 одоо халдгаар усанд найруулаад хэрэглэждэг зүйл байдэ. Тэгээд одоо бусад цайнууд гэхэд бол зүгээр ими урамлын цайнууд Европт бол бас бэж идэх цайнууд эдэг одоо гожи бэри гэхэд бол дэлхийн хаанч одоо бүгдээрээ түгээмэл мэддэг болж гин дээрэс нь одоо манад бас хамгийн хүмүүсийн ух дуртай гашаа арааны цай гэхэд бол Азад бол их хүмүүс хэрэглэдэг бүр дээ зэрэглийн цайнд нордог. Гэхдээ энэ цайг бол хэрэглэсэн монгол хүмүүс болгон үнэхээр гоё амттай гэдэг амтнд дуртай. Дээрэс нь кофений оронд жишээ нь бол хэрэглэхэд бол хадад гизнүүл ажиллагааг тэнцвэртэй болгоод дээрэс нь одоо чихрийн шижин тусгаас өрчлөн сэргийлэх маш тийм давуу талтай ийм гоё цайнууд эдэг. Тэгээд эднэр бол одоо Монголд бид нар нутагшуулах гэж нэлээн одоо хөдөлмөр гаргаж маш олон удаа фейлдчихээж тэгчихэж үзсэн байгаа. Тэгээд одоо ямар ч байсан сайхан нутагшаад тарилтууд бол 17 8 оноос чигтрээ сайхан болж лээ. Тэгэхээр ерөнхийдөө хайлаа бол Европ тамирч байгаа залуучуудад баг зэрэг зөвлөгөө өглөө. За тэгэхээр дараагийн сэдвүүгөө орой хайлаа. Монголд байгаа өвчлөлийн талаар ярилцъя л да. Энэхүү таны одоо компани өрөө болохлоор имэр биш хоолоор имчилгээ гэсэн гоё үрээтэй байсан. Тэгэхээр бас яг нөгөө хорт хавдар, ходоодны хорт хавдар, за тэгэхээр чихний шидэн, өшөө хүлээ, өөр одоо тэр муухан муухан өвчнүүдийг тусгаас өмнө хүмүүс бол хоолоор имчилж болдог. Тэгээд тэр туршлууд бас Азийн орнуудад, за Монголд ч гэсэн мэдээж байгаа. Энэ Монголд байгаа өвчлөлтүүд яг юунаас болж үүсэж байна вэ? Тэр талаар мэдээлэлтэй юу? Энийг хамгаалахын тулд хүмүүс одоо над захын хаалтан дээр яаж яаж анхаарал зүгээр вэ? За Монголд бол бас хэцүү нөгөө нарийн ногоонууд, салаатнууд, шүүмжлүүдийн Европ дээр бид нарийн ногоонууд бол маш бага байдаг. Хятадаас импортлогдож оруулж ирэгдэж байгаа. За өөрөстэй бол бага зэрэг хүмүүс тарьж байгаа бох. Гэхдээ бас сайн нөгөө ковид болоод хил хаагдахад хүмүүс таригдсан ногоо урахаа олчлаа гэдэг юм. Тэгэхээр энэ бол 85%-аас орж ирсэн юм шиг байна. Тэгэхээр одоо мах гурил байна монголчуудад. За сонгон байна. Тэгээ одоо яах вэ? Ямар арга байна нөгөө хоолдоро өөрийгөө эмчлэх? Аха, ерөнхийдөө бол одоо бид нар монгол мах бол шал андаа амттай. Ягаад тэгэхээр монгол мах маань яадаг вэ гэхээр одоо эми ургамал болон зэрлэг ургамлуудыг идээд тэрийг ингээд өөрийнхөө биеэр
боловсруулаад мах болгоод тэр махыг бид нар идчихэж байгаа байхгүй. За сүү Монгол сүү гэхээ шал анда. Яг үгүй гэхэлэр одоо хонь гэхэд 30 төрлийн эмийн ургамал, дээрэс нь 20 төрлийн бусад одоо энгийн ургамлыг хольж ийддэг амьтан гэж байгаа байхгүй. Тэгэхээр 50 төрлийн ургамлыг бэлчээр хээрээс нь авч идсэн одоо зүйлийг сүү болгоод өөрөөрөө боловсруулаад гаргаж байгаа. Тэрийг мах болгоод боловсруулаад гаргаж байгаа. Тэрийг бид нар идчихэж байгаа буюу эн чинь байгалийн шимийг мах болгосныхан дараа бид нар хэрглэж байгаа гэсэн. За тэгэнгүүт хоол хүнс бол бидний бид яаж ингэж шимт ижил бол үүсдэм бэ гэдгийг сонь. За эхлээд бид нар хоол идлээ. Хоол идээд хадад руу орлоо. Тэгэнгүүт тэрийг эдэний шим буюу тунглаг гэдэг зүйл болгож хувиргадаг. За би энэ бол уламжлалтай даваа тайлбарлаж байгаа. Тэгэхээр тэр нь олонгод бидний биед ингээд шимт хижээл болж очино. За тэгээд тэр шимт хижээл маань болохоор тэрний дараа олонгод ер нь бол цус олж хувирна. Өөрөөр хэлбэл бидний биеэр урсж байгаа цусыг бол тэр шимээс гаргаж авдаг. За цус нь болонгод цаашдаа юу болж хувирдаг вэ гэхээр мах болж хувирдаг. За мах нь цаашдаа өөх болж хувирдаг. Өөх нь цаашдаа болонгууд яс олж хувирдаг. Яс нь цаашаага чүмэг олж хувирдаг. Чүмэг нь олонгууд цаашаага тусал олж хувирдаг. Тусал гэдэг нь болохоор эрэгтэй хүний цагаан тусал, эмэгтэй хүний улаан тусал буюу өндгөн эс. Тэгэнгүүт өндгөн эснээс одоо шинэ ээж нар олж байгаа хүүхэд үүсэж байгаа. Тэгэхээр хүүхэд эрүүл, сайн гентэй, сайн хүүхэд, сайн чанартай хүүхэд бий болохын тулд ээж тань идж байгаа хоол ингэж нөлөөлдөг байх нь, аав тань идж байгаа хоол ингэж нөлөөлдөг байх нь. Тэгэхээр хоолоо яагаад бид нар сайн одоо зүйлийг сонгож идэх ёстой вэ гэхлээр болонгууд энэ 7 тамир гэж нэрлэдэг л дээ. Уламжлалт ахаанд энэ 7 тамирыг үсгэж байгаа. Өөрөөр хэлбэл шим, цус, мах, өөх, яс, чүмэг гэд энэ болгон маань болонгууд ерөөсөө анхдагч нь бол бидний идж байгаа хоол болон шимээ эн чинь өөрө шим болж татарч байгаа. Тэгэхээр яагаад залуу ээж нар тэр тусмаа хоол ундаа анхаарах ёстой юм бэ гэхээр ерөөсөө хүүхдээ чинь эрүүл мэнд таны гэж байгаа хоолоос ерөөсөө л эндээс шалтгаалж байгаа. Тийм болохоор энэ ингээд одоо жишээ нь 7 тамир үүснэ гэдэг нь бол уламжлалт амгаах ухаанд өдөрт одоо өдөр болгон энэ нэг нэг тамираараа ингээд үүсдэг гэж үздэг. Зарим эндхийн аюрведа гэдэг 5000 жилийн түүхтэй амгаах ухаанд бол энэ ингээд нийт 31-ийн дотор энэ тамирууд бүгд үүсдэг гэж үздэг. Тэгэхээр ерөөсөө л эн чинь бол нөгөө нэг юу аахгүй хаал унттай шууд холбоотой болохгүй. Одоо анхаарахгүй хаас өөр арахгүй. За тэгэхээр нөгөө Монголд бол одоо насралтын тэргүүлэх 5 одоо өвчлөлийг би хэлж өгье. За хамгийн ихний номер 1-д бол Монголд бол юу явагдав? Зүрх судасны өвчлөл. За 2-дугаарт нь бол харт хавдар нас оролтын 2 дахь оо шалтгаан оо нас оролтын өвчлөлөөр нь хуваал 3-т нь замын хөдөлгөөн буюу одоо осол гэмтэл за 4-т нь бол ходоодны оо эмгэгүүд 5-т нь бол уушигны эмгэгүүд ийм 5 өвчлөл ортог. За зүрх судасны өвчлөл юунаас үүсдэг вэ? Энэ бол дандаа халдварт бус одоо халдварт бас архаг өвчлөлийн танд ордог. Тэгэнгүүт энэ бол ерөөсөө эрүүл бас хаалттай холбоотой. Хэтэрхий их холестеролтой хоол идэж байгаа, одоо хэтэрхий их өөх тостой хоол идээд, хэтэрхий их одоо мах хэрэглээд, тэгээд ирэхлээр биед одоо холестеролын хэмжээ, муу холестеролын хэмжээ ихсээд, цусны дотор амлалт ихсээд, дандаа энэ даралт байхгүй ерөөсөө. Тэгэхэд энэ бол ерөөсөө бүр цаад шалтгаан нь бол элэг цуснаас үүдэлтэй өвчин байнамаа. Тэгэхээр одоо элэг цусыг нөгөө нэг амраахгүй. За элэгний яг өвчлөл болчоогүй маа гэхэд тэгнээс одоо ямар нэг байдлаар цөсөө жилдээ нэг удаа угаагаад хөвшчүүл, биеийн хордлогыг жилдээ нэг бүтэн тайлаад хөвшчүүл энэ өвчлөлүүдээс хамгаалах бүрэн боломжтой. За хоёр дахь тохиолдол нь зүйл нь бол харт хавдар. Харт хавдар ус үед бол маш их хэсэж байгаа. Тэгэнгүүт одоо 1970 оны үед бол Монголд харт хавдар бараг байдгүйсэн гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ одоо ерөөсөө л сүүлийн 50 жилд гарч ирсэн асуудал. Энэ юутай холбоотой гэвэл бид нар жилийн дөрөв уйрал маха хэрэглээд биеэ хортуулад хортлогоо тайлч чадахгүй байгаад нийгмийн стресстэй дээрэс нь ер нь бол ингээд маш олон зүйлүүд нөлөөлж байгаа. Ганцхан одоо хоол унц биш. Дээрэс нь одоо нэмээд
ерөөсөө урьдсан сэргийлэх үзлэг байхгүй гих мэдчлээ маш олон зүйлүүдээс нөлөөлж байгаа. За хорт хавдраас сэргийлэх гэхэд бол хорт хавдар хүрсэн ч байсан хүрээгүй ч байсан ямар нэг байдлаар одоо эрүүл зөв хаалт бол нэн шаардлагатай. За тэр тусмаа одоо хорт хавдрын эмчилгээний дараа хөнгөвчлөх эмчилгээ гэдэг зүйл байдаг. Тэгээд хөнгөвчлөх эмчилгээ бол нэг үед бол хоол хүнсний зөвлөгөө маш их дутаад ахшиг лээ. Яг тэгвэл манай төвдөө айгүйх хорт хавдртай хүмүүс ханддаг байхгүй юу? Тэгээд бид нар яг чатгараал хэлж байгаа. Гэхдээ яг энэ хорт хавдрын дараах одоо хөнгөвчлөх эмчилгээний одоо хоол хүнсний чиглэл гэж тусдаа байдаг. Энийг бол одоо манай монголчууд бас өөрсдөө судлаад энийг одоо хөгжүүлэх шаардлагатай байгаа. Тэгээд бид нар ч гэсэн бас манай одоо зарим нэг ахлах эмч нар бол яг энэ хорт хавдрын чиглэлээр нэлээд одоо туршлагатай болж байгаа. Гэхдээ бид нар бол хорт хавдрыг эмчлэхгүй. Яг тэгвэл энэ бол оройтцоо. Тэгэхээр эндээс өрсөн сэргийлж чадна. Тэгээд өрсөн сэргийлэхийн тулд бол ерөөсөө эртхэн биеэ сонсож, эртхэн биеэ эмчлүүлж, эртхэн биеэ үзүүлж тэ эртхэн залуугаасаа эрүүл зөв амьдрал сурах хэрэгтэй. Тэрнээсээш 20 жил эрүүл бус амьдарчаа тэрний дараа одоо би тусчлаа, намайг эмчлээд өгөөч гэх бол айгүй ер нь бол аль алиндаа л хэцүү. Тэг хайр. Тэгээд дараагийн 3 дахь шалтгаан нь осол гэмтэл гэж байна. Осол гэмтэл бол бидний ерөөсөө л хит хатчлалт. Тэ одоо осол гэмтэл бол замын хөдөлгөөнтэй айгүй холбоотой шүү дээ. Тэгээд ингээд гэмтэл гэдэг зүйл бол одоо бидний дэд төцөц энэ болгоноос шалтгаалж байгаа. Тэгэхээр одоо заавал хаттай шандаралтай амьдрах хашаа боломжтой бол тэ хөдөөний гараад бас амьдрах амьдрал бол энэ багасах баа. Тэгээд одоо энэ тал дээр бол тэр засгийнхан бол нэлээ дараа хэмжээ авах цаг нь болцсон л юм л та. За тэгээд дөрөвдөг шалтгаан нь бол хадаад. Хадаадны эмгийг сая бас харт авдартай үйлдүүлээд ирэхэд бол Монгол 100,000 хүн тутамд ногдох илгэний харт авдраараа 8-1 ордог, хадаадны харт авдраараа 8-2 ордог. Ийм өндөр үзүүлэлттэй байж байгаа. Тэгээд энэ бол ерөөсөө огт 50 жилийн өмнө байхгүй тооноос одоо яагаад ийм өндөр үзүүлэлттэй болж байна гэхэлээ энэ ерөөсөө хоол ундны буруу хэрэглээг үзүүлээд байгаа байхгүй. За тэгээд тэрний дараа бол ерөөсөө юу байгаа даа? Амьсгалын замын өвчин боيو. Одоо амьсгалын замын өвчин бол дэлхийн даяараа бол энэ та бол эргэжлэхэд нэлээд андаа та гарч ирэх болоо илүү нөгөө өвчлөлтөөсөө ч өндөр гарсан байх болоо. Тэгээд тэгэхээр бид нар бол нөгөө миний яриад амьсгал гэдэг зүйл чинь бас л чухал болж таарцаа. Тэ? Тийм. За тэгэхээр энэ өвчлөлтүүд байдаг юм байж. За яаж тэгвэл уртлын сэргийлэх юм бэ? Яах вэ? Яаж хоолоо зөв идэх вэ гэхлээр би ерөнхийдөө бол нэг 5-6 зүйл алхмыг бол хэлэх дуртай. За хамгийн их нь бол өөрийн өөрийгөө мэдэх хэрэгтэй. Хүн миний би яачаад байгаа нэр ходоодны галын илч гэдэг зүйл нь их байгаа даа мó бага байгаа даа мó. Тэгээд бүр нарийн ариул одоо хүний хий шаар бадган гэж өрмөц онцлог байдаг. Тэгээд өрмөц онцлогтой тааруулж бид нар амьдрч тааруулж хаолдож тааруулж одоо хүнсийг хэрэглэх хэрэгтэй байдаг. За жишээ нь одоо хий шаар бадган гэд 3 мөн чанар байдаг. Хийхтэй хүмүүс жишээ нь бол илүү их жоохон карб идэх хэрэгтэй байдаг бол ба шарын хүмүүс бол тэнцвэртэй идэх хэрэгтэй. Бадган нь бол карб бүр хэрэглэхгүй ерөөсөө түүхийн ногоноос татгалцаж айлгал болсон ногоо идэх хэрэгтэй байдаг. Гэх мэтчлэн энэ болгоныг мэдэж авах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хамгийн ихний алхам бол та өөрөө хаана нь одоо миний би яагаад байгаа юм бэ гэдгийг өөрөө мэдэх хэрэгтэй. Тэгээ өөрөө мэдхгүйгээр ямар нэгэн эмч болон хүний тусламж удаагаар ямар нэг байдлаар л мэдэх хэрэгтэй. Мэдхгүй бол ямар ч алхам хийж чадахгүй. За хоёр дахь зүйл нь бол ерөөсөө хадаад. Хадаад гэдэг зүйл чинь хаал ичид боловсруулж байгаа зүйл болохоор тэр хадаадны гал илчэндээ тааруулж хаалж сурах хэрэгтэй. За гурав дахь зүйл нь бол хадаадаа тэнцвэржүүлчлээ. Тэрний дараа яаж ч хадаа тэнцвэржүүлжээсээ яаж ч зөв дэглэмээр бид нар амьдарчээсэн жилдээ заавал нэг удаа биеийн бүрэн хордлогыг тайлж сурах хэрэгтэй. Ингийн тулд олонгод бид нар бол одоо хэвлийн тулга болон эм тулга эмчилгээгээр жилдээ хоргоожуулах хөтөлбөр гэдэг байдаг. Манай энэ 14 хоногийн хоргоожуулах хөтөлбөрт бол Европт байгаа хүмүүс, Америкт байгаа хүмүүс, Монголд байгаа хүмүүс бүгдээрээ орох боломжтой. Тэгээд яадаг вэ гэхлээр ерөөсө хадаадны орчингийн нэг хэдэн хоног тэнцвэржүүлцээд илэгдсэн сайхан цэвэрлж өгөө. Тэгээд бөөрийн цэвэрлж өгдөг байгаа. Тэгэхгүй бол ингэж биеийг ингээд бүрэн хордлогын тайлж яахгүй бол нөгөө хордлого гэдэг зүйл ч удаад ирэхээр л хавдар болчиход байгаа юм шүү дээ. Тийм болохоор ер нь бол ингээд энийг бол нэг 25 нас гараад тэрний дараагаас бол жил болгон жилдээ ганцхан удаа ерөөсө 14 хоног яг дэгтэйгээр энийг хийгээ сурчлах зүгээр.
За тэрний дараа бие хордлогыг тайлсны дараа бол 5 махад 6 сав эртнийг тэнцвэрчүүлэн гэж уламжлан ахуйд ярьдаг. Тэр нь юу вэ гэхэлэр одоо илэгчснийх хэд таалан байгаа бол илэгчснийх халууны баг зэрэг даадаг зүйлүүдийг хэрэглээ сурчих хэрэгтэй. Аа тэгээ тэрний дараа бол амьдралын хэв маяг гэдэг зүйл бол маш чухал. Өөрөөр хэлбэл нөгөө эрүүл зөв хаал, нөгөө одоо тасал хөдөлгөө, нөгөө зөв цагтаа унтах энэ болгоно хэрэгтэй. Хамгийн сүүлд нь хөвшил буюу зуршил. Өөрөөр хэлбэл ингээ манай хөтөлбөрт явдаг хүмүүс бол ингээд эхлээд яваад аюу гай олчлаа. Одоо тэгээд яах вэ гэж тэгдэг. Одоо яах вэ гэвэл ерөөсөө зуршил олох. Нөгөө бидний санал болгоод байдаг ширгээс усаа өдр болгон ууж сурах. Нөгөө бидний санал болгоод байдаг ясны шүлгөө өдр тутамдаа хоолндоо хэргэлж сурах. Нөгөө илэг цэсийг дэмжих хүнсээ хаврын уйралтаа хэргэлж сурах. Нөгөө зүрх судсаа дэмжих хүнсээ зуны уйралтаа хэргэлж сурах гэд энэ болгоныг бид нар системтэйгээр хэлж өгдөг л дөө. За одоо яаж энэ одоо нөгөө тэр мах төмөс гурилынхаа хэмжээг тааруулах юм гэдэг зүйл байгаа. Гэтэ яг үүндээ Монгол хүмүүст Монголд зөвхөн ургасан зүйлээд дээр бид нар хаалтад авах бүрэн боломжтой. Мах нь тодорхой хэмжээгээр уйралтаа тааруулаад хэрэглэжин. Нөгөө гурилын болонгод бүхэл үрийнхэн гурилыг авчгаад цагаан гурилаж бүхэл үрийнхэн гурилыг авчгаад уйралтаа тааруулаад хэрэглэж хэрэгтэй. За жимс жимсг нь одоо чацарга нэрстэй юм гой гой жимснүүд байна. Монгол жимснүүд бол бүрстэ хааж байхгүй гоё одоо зэрлэг дээрээс нь тэр бүр ингээ байгалийн энерги шингэсэн гоё хүнс байдаг байхгүй. Тэрийн ха намартаа авлаа тэрийгэ хөлтөөгөө тэргэлээ тий. Дээрээс нь чанмал хийгээд хүүхдүүдтэй барайн алгаад өгчээ. Тэгээд энэ болгоны чи хэрэгжилж тань. За нэмээд бол бид нар бас одоо яалтчгүйл зарим газар урагж байгаа зүйлүүдийг нэмэлтээр хэрэгжилж байгаа л да. Аа тэгээд нэмээд ногоонууд гэдгээр бол за төмс бол ер нь бол хэвчлэн карбны төрөлд ордог. Аа тэгтэр бол луун байна, хөрөн анжин байна. Дээрэс нь одоо сүүлийн үед бол селерийн Монголд тарж байна. За дээрэс нь юг бол байцаа байна тий. Аа энэ болгоно маань бол яг үүндээ ингээд тухайн хүндээ тааруулгад хэрэглэхэд бол бүрэн боломжтой. Нэг их одоо зөвхөн энэ хэдийг хэрэглээд бид нар одоо шимжиж ялаар дутчихна гэсэн зүйл байхгүй. Яагаад тэгэхээр дээр үед өвөгдөдс маад хэдэн мянган жил энэ нутаг дэвсгэрт амьдраад тий энэ одоо байгласаа шимийг хүртээд ингээд амьдраад болж исэн хүмүүс. Тэгээд цагаан эдэ гэж бид нарт маш том баялаг байна. Яадаг вэ гэхлээр Монгол хүмүүс цагаан эдэгээрээ зуны уйралтаа бие сахан хоргож үлддэг гэсэн. Сама яг зуны ихэн сар бол сама угаал гүйлгээл тэр чинь бие цэвэрлж байгаа л гэсэн үг шүү. Тэгэл тэрний дараа олонгууд аарул цагаан эдэгээд гэтээ аарул цагаан эдэг махтай хольдггүй. Махтай хойлвол эн чинь ерөөсөө таарахгүй зүйл. Махтай хойлохгүй зөвхөн цагаан эдэгээр нь 14 хоног та хэрэглээд үз. Шал онд махтай хэрэгэл хойлвол тэгэл ерөөсөө утгаа алдчих заяа. Тэгэхээр Монголд бас одоо өвөл болоод утаа гаднаас аягүй хөртэлтэй тийм учраас монголчууд маань дотоосоо бас хоол хүнсээр өөрсдөө яг ингээд тэнийг үлснээр бас санаа тавьж хоол хүнсэнд анхаарасаа гэж бодож байна. Тэгэхээр хоёлаа яг нэг одоо өвчнөд төвлөрч ярил л да чихрийн шижин болоод Монголд нийтлэг байгаа өвчнүүд одоо жишээлбэл үнчээс одоо хүмүүс мэдээлэл авлаа чихрийн зүйдэнтэй гээд нөгөөдөлч маань паникт ороод за юу авах вэ юу идэх вэ Монголд ерөөсөө тийм хоолны талаар чихрийн зүйдэнтэй хүмүүс өгдөг зөвлөдөг хүн байдггүй одоо эмчнэр байна л да яг очоод за чихнийхаа вертиг үзүүлээд их байх юм бол сахараа багсах гэж хэлчихэл хөдөлгөөний хэрэгцэлтэй тэгээд цаашаа өргөж байхгүй тэгэхээр тэр хүмүүст маань та зөвлөх өгөхгүй яг ингээд чихрийн зүйдэнтэй өвчнүүд нэлээ хүндэрсэн ч юм уусгүй болоод эхлээд мэдтэн тэрнийг яхаа мэдгүй байна. За, чихрийн шижим бол энэ дээр бас дээрэс нэмээд танахаас бас чихрийн шижимтэй хүмүүс зөвлөгөө өгч сургалт явуулдаггүй гэдэг талаар бас мэдээлэл өгнө. За, чихрийн шижим бол ер нь одоо хоол босруулах эрхтний үйл ажиллагаа нэлээд хямарсан гэсэн үг. Өөрөөр хэлбэл бодис солилцооны эмгэгт ордог. За бодис солилцооны эмгэгт бол ер нь бол энэ таван зүйлүүдийн аль нэг хоёр нь л байвал бодис солилцооны эмгэг гэж байгаа. Эхнийх нь хөвлийн тархалт. Хоёр дахь нь цусан дахь сахарын хэмжээ, гурав дахь нь цусан дахь даралтын хэмжээ, дөрөв дахь нь цусан дахь холестеролын хэмжээ, тэгээд дээрэс нь липидоны хэмжээ, липидоны уургийн хэмжээ гэхэд энэ тавыг аль нэг хоёр нь. Тэгэхээр ер нь бол манай монголчууд ихэнх нь одоо жоохон 50 гарцсан хүмүүс бол таран дээрэс нь нэмээд далттай.
Тэгээд энэ удаад ирэхлээрээ угаасаа чихрийн шижинтэй нэмдэл хэлнэ. Альсгүй чихрийн шижинтэй хийлэн таралттай юм байгаа даа. Тэгэхээр бодис солилцооны эмгэг гэдэг маань болохоор ерөөсөө юухтай холбоотой байдаг. Ходоодны үйл ажиллагаа, илэг цэсний үйл ажиллагаа, бөөрийн үйл ажиллагаа энэ гур бол бүр хоорондоо бүр уялдаатай гур гэдэг. Тэгэхээр яах ёстой вэ гэхлээр ерөөсөө хамгийн түрүүнд ходоод илэг цэс хоёроос эхлэх хэрэгтэй. За тэгээд дээрэс нь ер нь чихрийн шижинтэй хүмүүс бол одоо анхаарах ёстой зүйл бол хоолны дэглэм яалтчгүй 6 сараас 1 жилийн хугацаанд байрхаас өөр арга байхгүй. Тэрнтэй бүр одоо эвлэрхээс өөр арга байхгүй. За тэгээд чихрийн шижинтэй хүмүүсийн хамгийн түрүүнд авах ёстой зүйл нь бол цагаан гурлыг болох. Цагаан сахарыг болох. Тэ? Цагаан гурал, цагаан сахар болоод ирэхлээр юу идэх юм бэ гэж цагаан будааг болох. Тэгэхээр юу идэх юм бэ гэхээр яг үндэ идэх юм зөндөө байгаа. Шар удаа идэж болж байна, гурвалжин будаа идэж болж байна, хүч будаа идэж болж байна, тийм энэ будаануудыг идэж болж байна. За дээрэс нь манад бол бид нар чихрийн шижинт бол 3 өндөр гээд айгүй гоё бэлтгэлээдэг. Энэ 3 өндрийн бэлтгэлийг бид нар бол одоо 3 өндөр гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр цусан дах сахарыг, цусан дах даралтыг, цусан дах одоо холестеролыг энэ 3-ыг 3 өндөр байгаа байгаа зүйлийг гурвалангийн багсгаж өгдөг хүнсээтэй. Тэгээд одоо ковид алдсан байгаа үед Монголд байгаа хүмүүс манай төв дээр очиж чадахгүй бол бид нар хил болон шээсээр оншилж байгаа. Оншлуулж чадахгүй амжихгүй байгаа хүмүүс бол зүгээр манай одоо Amu Mongolia гэдэг пэйж байгаа. Amu Mongolia гэдэг пэйж рүү та 3 өндрийн бэлтгэл бий авъя гэд хэлээд 3 өндрийн бэлтгэл аваад одоо өдөр тутамдаа цайлбраар уудаг тийм бэлтгэлээ тэрийг уугаарай. За дээрэс нь ерөнхийдөө бол яг чихрийн шижинд зориулсан бид нар сургалт байхгүй байгаа. Гэхдээ манад бол юугаа суцаа байруулад дээрэс нь ингээд яг одоо эмчийн хяналтанд 3 сар явъя гэвэл манай membership-ийн хөтөлбөр гээд яг membership оролцоод ингээд сар болгон сургалтанд суугаад ингээд явах боломжтой байгаа. За нэмээд болонгууд манай одоо ийм мартад зарж байгаа гашуун арааны цай гэдэг. Тэр гашуун арааны цай бол ерөөсөө чихрийн шижинд маш өндөр одоо хэрэгтэй цай байдаг. За тэгээд нэмээд бас хэлэхэд бол одоо чихрийн шижинтэй хүмүүс маань бол ер нь хоёр янз байгаа даа. Ямар байгаа вэ гэхээр дахиад нөгөө ходоодны шингэлтийн хүч ихтэй, ходоодны шингэлтийн хүч багатай. Тэгэхээр ходоодны шингэлтийн хүч ихтэй хүмүүс маань бол асид ихсэгдэг буюу хүчил ихсэгдэг хүнсийг бол багасгах хэрэгтэй. Энд бол апельсин, мандарин, лимон тийм хүнснүүд бүгдээрээ орч идэг. Тэгээд нэмэх нь одоо хоньны мах биднийг багасгах хэрэгтэй. Нөгөө талд ходоодны шингэлтийн хүч багатай байгаа чихрийн шижинтэй болсон хүмүүс бас байдаг. Ийм хүмүүс бол гэхдээ ер нь бол 80% нь манай Монголд байгаа хүмүүс бол ходоодны шингэлтийн хүч ихснээс болж байгаа, 20% нь багаснаас болж байгаа. За 20% тийм хүмүүс бол баг зэрэг хоньны мах хэрэглээд баг зэрэг юу одоо нөгөө нэг эсгэлэн төрлийн ходоодны хүчлийг жоохон эсгэл төрлийн хүнс идчихэж энийг баланслуулах. Өөрөөр хэлбэл альва зүйл ерөөсө тэнцвэр гэдэг зүйлэл чухал. Аль нэг нь хэтрүүлж ерөөсө болохгүй. Ерөөсөө л тэнцвэр. Тэгэхээр нөгөө талд олонгод юу байгаа аахгүй юу? Өөрийнхөө биеийг мэдж сурах. Тэгээл тэрний дараа ходоодоо сайхан тэнцвэржүүлээд тэгээд чихрийн шижинтэй хүмүүсийн хувьд бол заавал ер нь бол юу гэдэг нэг жилтэй хаврын уйлралд бол заавал хоргожүүлэх шаардлагатай. Тэгээд ирэхлээр эрс гаг болдог. Тэгээ манай дээр бол чихрийн шижинтэй хүмүүс маш их одоо сайхан үр дүн төрдөг. Тэгээд хамгийн түрүүнд хараа маань сайжраад ирж байгаа гэж хэлдэг. Хараа бол илэх цэстэй холбоотой. Тэгээл манай нөгөө 3 өдрийн бэлтгэл бол ерөөсөө л илэх цэсний үйл ажиллагааг дэмжих ходоодны хүчлийг тэнцвэрчүүлэх юм үйлчлэгтэй гэдэг болохоор айгүй сайхан үр дүнтэй гэдэг л та. За баярлалаа. Тэгэхээр та түн ярьжсэн нөгөө одоо ходоодоо өөрийгөө мэдэх хэрэгтэй одоо аль бадгнуудаа мэдэх хэрэгтэй гэдэг ярьжсэн тийм үү. Тэгэхээр тухайн хүн яг тийм ардын уламжлалт эмчилгээний цаллаар ямарч мэдээлэл байхгүй одоо монголчууд маань яаж мэдэх хэрэгтэй вэ? Танд тийм одоо вебсайт зөвлөгөө өгөх ямар нэгэн одоо мэдээлэл байна. Манай яг одоо юу байгаа бол англи хэлтэй бол манай amu dundur zuras nutrition.com гэдэг вебсайтын дээр ороод тэнд дээр assessment гэдэг хэсэг байгаа. Assessment хэсэг дээр нэг нь digestifier буюу ходоодны гал илчгээ тэрийг бөглөө таны ходоодны гал илжих баг тэнцвэргүйгээ гараад ирнэ. Нөгөөх нь бол доша тест гэдэг байгаа. Доша тест гэдэг нь маань тэгэхээр нөгөө хий шар бадганыг одоо гаргаад ирж байгаа. Тэгэхээр та хийтэй, та шартай, та бадгатай ингээ гаргаад ирж байгаа. Ерөнхийдөө бол нөгөө нэг бас манай эмч нар дээр Монголд очиод бол үзүүлээд
би хийж хийтэй нэ шартаа нэ батантай нэ гэх асуулт асууж болно. Бас дээрэс нь яг үүндээ хий шаар батан гэдэг зүйл маань бол хүн өөрөө өөрийнхөө өрмц цанцлыг мэдээд авах аюу хэрэгтэй зүйл гэдэг. Тийм болохоор манай сургалтанд суугаарай гэж уриалах гэдэг юм л да. Тэгвэл одоо уул нь бол манайх сургалт энэ төр бол төлбөрийн хувьд бол харцангуй гайгүй шүү дээ. Аа юун дээр Монгол даа хүмүүс бол 30 сая төгрөг гэж байгаа. Аа гадаад даа хүмүүс 25 доллар гэж байгаа. Тэгээд сургалтанд суугаад хий шаар батган гэдэг маань зөвхөн хоол унттай холбоотой зүйл шүү. Та ямар тасгал хөдөлгөөн хийх ёстой вэ? Та ерөнхийдөө нөгөө нэг хий шаар батан чинь тэнцвэргүй болчихлоор яг яад гэдэг нөгөө нойргүдэд гэдэг чинь тэрнтэй холбоотой. Дээрээс нь сэтгэл санааны хувьд бол хий шаар батантай хүмүүс ямар ер нь зан харин шинтай байдгийг тэрнтэн тааруулаад хөртлөнтэй харилцах боломжтой байдаг аахгүй. Одоо жишээ нь батган мөн чанартай хүнийг бол хурдл хурдл гэж яруулж юу гэсэн болохгүй. Аа нөгөө хийхтэй хүмүүсийг бол нэг их олон зүйлээр ажиллаар дараал байл улам хиймэлтэй л байх жишээтэй. Тэгээ шарын хүмүүс төрлийн хүмүүс бол арай жоохон өрсөлдөх чадвар өндөртэй гэдэг болохоор хоёлаа ингээд баг уралдаа тийчихээл бид нэр юмыг амар сайн гэдэг хүмүүс байдаг. Гэх мэтчлэн энэ бол айгүй сонирхолтой. Бүх төвшөнд хэрэгжилж болох асал амьдралын ухаан. Тийм болохоор энийг бол нөгөө нэг би бол ерөөс сургалтын хүн болгоныг суугаасаа гэж хүсэж байна. Ягаад гэвэл тэн дээр бол айгүй сайхан тайлбарлаад өгөн танд бас ингээ эхний чатны мэдээллийг айгүй сайхан зөвцтэй болгоод өгөн. Тэгэхээр тэрэн дондаас та бүхэн маань одоо дараа нь олонгууд энэ уламжлал нгаахан чи ямар сонирхолтой юм бэ гэд бүр тэрийг та дараачийн төвшөнд сурах одоо нөгөө нэг сэтгэлч чинь хүргэж чадах болол гэж бодож байна. Би бас таны тэр хий шаар батны талаар ярьжсэн лекцийг цус сонсчихсан гэхэд яг нөгөө хүмүүст яг хий шаар батны мэдчихээд хоол нь бас яг тэнцвэржүүлж баланс нь тэнцвэржүүлж өгдөг гэж сонсоод сонирхолтой юм байна да. Одоо ямар төрлийн хүмүүс бол гэж бодчих. Тийм тэгэхээр цогцолт руу явж орно. За тэгээрэй урьж ээ. Баярлалаа. Тэгэхээр ерөнхийдөө бол хоёлаар өвчлөлийн талаар нэлээд ярьчлаа. Одоо хамгийн сүүлийн сэдв болох жирэмсэн ээжүүдтэй бас зөвлөгөө өгье л да. Тэгэхээр маш олон эмэгтэйчүүд маань бол би жирэмсэн болчлоо. Тийм ч хоол идмээргүй, ингэмэрчгүй, дэгмэрчгүй ингээд бас тэр нэг бодисын солилцоо явагдаад байгаа. Тэгээд бас л өөрийгөө ойлгоогүй яг ингээд хатад бүртэнд нь хадаадтай тэр бодисын солилцоотой нь одоо холбогдоод юу болоод байгаа юм гэх тэгэхээр ингээд сандарч явж байгаа эцний таюу гэж зөвлөмөр өгнө. За тэгээд ээж нар бол одоо маш чухал. Яагаад тэгэхээр ээж нар маань хүүхдийг эрүүл одоо тэнцвэртэй хүүхд төрүүлэх хамгийн ихний өсвөрийн 9 сар одоо гэзэндээ тээж байгаа тий. Тэгээд дээр сая хэлсэн вирусын нөгөө ихийн улаан тасал, эцгийн цагаан тасал энэ хоёр нэгж хагаад нэмэх нь тийм мэдхгүй буюу сүнс суугаад хүүхэд хүсдэг гэж үздэг. Тэгэхээр хүүхэд гэдэг бол одоо зүүн дээр бодаа тавихтай одоо тогтогтой ижилхэн маш ховор зүйл гэдэг. Тийм болохоор энэ одоо эртнийг бид нэр маш их хамгаалж тортож өсгөх хэрэгтэй. За тэгээд юуны төрөнд болонгууд жирэмсэн болоод ирэхлээр нөгөө гарманы өөрчлөлт гэдэг зүйлээс үүдээд одоо тархинд би тийм ч мэдмээр ээ, ийм ч яамаар байна гэх тийм мэдээллүүд айгүй хорч ирдэг. Тэр үед олонгууд ерөөсөө сүүлийн үед бол хортлоготой эж нар маш ихсэж байгаа. Нэг бол хортлого үсээд байдаг. Нэг бол янз янзын одоо амтанд ерөнхийдөө нэлээд их татагдаад байдаг. Тийм болохоор нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Таны хүүхэд бол таны идэж ууж байгаа зүйлээс айгүйх шалтгаал. За тийм бол хэрвээ та нөгөө нэг одоо таван төрлийн амт идэх тэр таван төрлийн амтыг ерөөсөө аль нэгэн тамга хэрэглүүлж чинь чихэртэй зүйл айгүй хитэд байвал хүүхэд маань бол ер нь нэлээд жоохон одоо батган талын дээрэс нь ер нь нэмэгтэй хөхөд гарах магадлал айгүй өндөртэй болоод ирдэг. Дандаа эсэглэн гашуун юм идмээр санагдаад ирвэл хэрэгтэй хөхөд гарах магадлал өндөртэй болоод ирдэг. Дээрэс нь хитрхи эсэглэн зүйлүүдэд ирвэл хөхөд ер нь бол ихвчлээ илэгдсэний үйл ажиллагаанаас итгэвчснээс үүдээд жоох арсны эксемата хөхөд гарах гэдэг жишээний. Тэгэхээр одоо хөхөд эксемата гарч чагаараа ээж нарт хэцүү үедтэй. Тийм болохоор аль болох эн зүйлүүдийг тэнцвэржүүлэх хэрэгтэй. Эсвэл халуун ногоотой хоол идмээр байдаг. Тэгээд тийм болохоор нэг зүйлийг олох хэрэгтэй. Одоо надад ингээд өгж байгаа тэр тархинд өгж байгаа тийм амт идмээр байна, ийм амт идмээр байна гэдгээс илүү би яг ингээд энэ чанартай хүнсийг идэх нь чухал юм байна гэдгийг айгуу сайн олох хэрэгтэй. За тэгээд жирэмсэн ээж нарт бол айгуу сайн таар хүнс бол ерөөсөө ясна шүү.
ясны шүлөө жирэмсэн байх хугацаанд баг өдрө болгон уучих хэрэгтэй. Тэгвэл хордлого таалагдана. Дээрэс нь хордлого таалагдахаас гадна одоо юутэй тэр хотоодны орчин аягүй сайхан тэнцвэржүүлж өгдөг байгаа. За хоёр дахь зүйл нь бол чиргээсээ усыг жирэмсэн байх хугацаанд өдөр болгон залхуурахгүй сайхан хийгээд дуугараа. Хоёр аяг усыг нэг аяг болтол ширгээгээд айл болгонд мөнгө аяг байдаг шүү дээ. Сайхан мөнгө аяганд дотор хөргөөгөө тэгээд өглөө болгон уучаагаарай. Энэ бол өглөө таны хотоодны орчин сайхан тэнцвэртэй болгож өгдөг хамгийн сайн зүйл байгаа. За тэгээд жирэмсэн эхчүүд бол одоо янз бүрийн зүйлийг олон төрлийн зүйлийг холихгүйгээр өөртөө таарах хүнсийг ерөнхийдөө ингээд байнга л хэрэгжүүлж ирэх зүгээр. За одоо ингээд амар олон орцтой тий. Жишээ нь бол 7-8 төрлийн одоо нохоо орсон тийм хоол идчихээ. Ерөөсөө өөртөө таарах 3 төрлийн нохоо одоо дараг гурилтай шүлтөө хамт тэгээд идэх нь хамаагүй илүү идэг. За тэгээд жирэмсний ихэнх сааруудад бол ер нь бол хоолны дэгийг бол айгүй сайн байгаад тэгээд жирэмсний сүүл сааруудад болохоор гидс томрохын хэрээр нөгөө илэг цус айгүй шахаж ирдэг. Тэгээд тийм үед бол сүүлийн сааруудад бол жоохон ер нь бол цусыг хямраахгүй тэгээд дээрэс нь жоохон тийм солдуу амттай олон амтлагчгүй тийм хоолыг идэх хэрэгтэй. За дээрэс нь нэмээд жирэмсэн байх хугацаанд бол амьсгалын тасгал хийж хэрэгсэн. Энэ бол нэгдүгээр төрөхөд хэрэгтэй, хоёрдугаарт бол хүүхэд чинь хүчил төрөх чинь дутагдлт үүсэхгүй. За тэгээд дээрэс нь жирэмсний амьсгалын тасгал, йогоны тасгалууд бол хүүхдийн ургийг маш сайхан нөгөө хоол хүнснээс гадна агарын чинэр гэж яридсэн шүү дээ. Тэрийг маань бүрдүүлж өгдөг байгаа. Тийм болохоор ер нь бол нөгөө нэг юу хэрэгтэй. Зөв амьсгалын тасгал хэрэгтэй. Дээрэс нь нойр аягч бол. Тийм болохоор сайхан нойр авах хэрэгтэй. Нойронд бол хизээл унтмаараа тэр үед нь маш сайн унтах хэрэгтэй. Дээрэс нь ер нь бол жоохон нөгөө нэг юу гэдэг юм да. Шүлтөө хоолнууд бол жирэмсэн ээж нарт маш сайн таардаг. За хүрэм анжинтай шүлтөө хоол бол жоохон одоодны гал илчлэлтэй ээж нарт их сайн таарж байгаа бол баг зэрэг чихэрлэг төмстэй болон эсвэл одоо хар будаатай тийм хоолнууд бол хотодны гал илч багтай ээж нарт илүү сайн таарна. Тэгээд хотодны гал илч ихтэй багтайгаа хамгийн амархан аргаар яаж мэдчих болох вэ гэхлээр ихтэй ээж нар маань яадаг вэ гэхлээр айгүй хөлсдөг. Дээрэс нь маш их аптет ихсээд эсвэлэн гашуун амттай мэдмэр санагдаад идэг бол багтай ээж нар маань ерөөсөө хоол идэхгүй аптет багасаад тэгээд яадаг вэ гэхлээр ер нь бол жоохон чихэрлэг юм снакын дуртай болоод ирдэг. За тэгээд ээж нарт бол снак бол айгүй чухал. Снакын дээр бол ерөөсөө гурилан идэх юмар снак гэж болоод ер нь димээ. Тэрний оронд бол харин одоо сайн чанарын органик жимс тэр тусмаа ер нь бол алин бол бүх төрлийн ээж нарт бол таарад идэг. Тийм болохоор алимыг жигэнсэн болон одоо жигнээгүй хэлбрээр нь тэгээ хитрхи их одоо жигнээгүй алим мэдээ гитсээ дүүрчих. Тийм болохоор алимаа сайхан халилж агаад жигнээ. Тэгээд идэх айгуу сайн. Дээрэс нь смутинууд айгуу сайн байдаг. Смутинууд дээрээ болонгууд үрсэн зүйл гээд сайн хэлжсэн. Тэр үрсэн зүйлүүдээс тааруулаад хэтрүүлж хэрглэж болох шүү. Тэр цмаа одоо майлангын өөр бол айгуу сайн мөртлөө жирэмсний ихний 3 сар болж жоохон таталцуул зүгрээдэг. Тэгээд 3 сараас дээш байгаа ээж нарт бол ерөөхдөө баг багаар нэг өдөртөө нэг халбагч байдаг юм уу? Тийм цайны жижиг халбагаар тгийч хэрэглээрэй гэж зөвлөхөөрэй. За баярлалаа. Тэгэхээр би тэгээд нэг жирэмсний аягаа нөгөө нэг ер нь бол ээж нэг болгонд таарах нэг жор хэлээд өгье. Тэрний юу гэхээр хагас алим. Дээрэс нь нэг 30 грамаас 50 грам хэрэгтэй. Юг нэрс буюу blueberry. Нэрс одоо Европ амьдарч байгаа хүмүүс, Монгол амьдарч байгаа хүмүүс бүгд нь олд нь шүү дээ. Тэнгүүдээ тэрэн дээрээ хав халуун ус хийж байгаа. Тэгээд нэг аяг халуун ус хийж байгаа. Тэрийгэ блендер дээр. Тэгээд дандаа смутиг бүлэнээр нь уужаараа битгий хөт смути угаараа. Тэнгүүд энэ чи хаас боловсруулалтанд орчдөг. Үндсэн халуун ус игээд тэгээд блендерт чиглэлээр айгуу сайхан шингэдэг болдог. Амт нь ч гэсэн гоё идэг. Энийг ер нь бол 10 цагийн үед ээж нар ууж агараа. Энэ 10 цагийн үед олонгой хөвчлэн нөгөө биес чи каван хөөхөд зүгрээдэг. Тэгээд
чиг хаван кодог одоо ургамлууд эдээ. Одоо жишээ манайх бол Azuki B1-ийг нэлээ хэрэглэдэг. Тэгээд энийг бол жоохон жирэмсний таас дэж сартаа ээж нар бол B1 чиг хаван кодог хаяа нэг хэрэглэж авахт бол зүгээр. Тэгэхээр жирэмсэн ээж нэг мацаг орж болох юм бол тэр нөгөө нэг мацаг орж болохгүй. Бүр эрүүл хүмж мацаг байхад нэлээ их одоо яг асуудалтай байдаг байх. Та надад нэг мацгийн талаар ярьж өгөхгүй юу? Ер нь монголчууд аюулгүй мацаг барий гэж анужин юмхтэй хоноос суралцж одоо улсын хөлөнгөш өмцөн нэлийн том групп нэгээд мацгтан монголчууд гэж ярьсан. Тэгээд тэрнээс би бас сонсчихсан маш их хүмүүс мацаг бариад эрүүлжлээ. Зарим нь болохоор маш их өвдлөө өвч авлаа. Тэрнээс болж байгаа. Тэгэхээр мацгийн талаар тэгээ мацгийг бол ерөөсөй тааруулж арах хэрэгтэй. А одоо нөгөө би сая хэлэтсэн хий шар гадган төрлийн хүмүүс бүгдээрээ ижлэхин төрлөөр мацаг барьж ерөөсөй болтгоо. Хий мөн чанартай хүмүүс бол мацаг барих ерөөсөй бараг 20-той. Хий мөн чанартай хүмүүс мацаг аваад хямраад байгаа. Тэгэхээр хий бадган мөн чанартай хүмүүс мацаг маш сайн таардаг. Тэгэхээр бадган мөн чанартай хүмүүс маань бол сарда нэг удаа мацаг бол таслахгүй бариад тэгтээ мацгийг барьдаг үлрэл байгаа. Өглөө үлрэл бол ер нь аль болох барихгүй бүр барьлаа гэхээс сарда нэг ч гэдэг юм уу 2 сарда нэг байдлаар барил зүгээр. Зуны үлрэл бол ерөөхдөө хаас мацагтай байхад бол зүгээр. Намрын үлрэл бол яг жинхэнэ мацгаа барьдаг үлрэл нь. Бүр яг байдаг үлрэл нь. Хаврын үлрэл бол бас мацаг бол яг өөрийнх нь биендээ тааруулаад барихад бол зүгээр. Зуны үлрэл бол бас мацгийг бол хэтрүүлж барьж болохгүй. Хэтрүүлж байхлаэр нөгөө хийх хэсдэг үлрэл болохгүй. Нөгөө хийтэй хүмүүс маань ихэвчлэн хий шар бадган нүр хавсардаг. Тэнгүүд хүмүүс нэг бол хий шартаа нэг бол хий бадгантаа ижээдэг. Тэнгүүд чинь тийм хүмүүс бол хямраад байдаг. Харин шарын төрлийн бадганы төрлийн хүмүүс бол мацаг бол таардаг. Тэгээ шарын төрлийн хүмүүс өөрөө бол айгүй тийм өлсөж чаддггүй төвчэргүй хүмүүс эдэг. Тэнгүүд чинь мацаг арих бол өөрт нь сайхан төвчээр суулган л та. Гэхдээ тэр хүмүүс хэвчлэн угаасаа бол нэг тийг жудаан барьж чаддггүй хүмүүс эдэг. Тийм болохоор ер нь бол яг ингээд өөрийнхөө бие анцлог тааруулж байх хэрэгтэй. За жирэмсэн хүмүүс бол мацаг арьж болохгүй, хүүхдүүд мацаг арьж болохгүй. Харин эмчилгээний зориулалтаар нэг хоног шүлэн мацаг орж олно. Тэр нь яах вэ гэхээр ерөөсөө юм идмэрхгүй бол зөвхөн ясны шүлөө угаад махгүйгаар сайхан ясны шүлөө угаад тэгээд ахт бол сайхан тамир ороод дэрэсн би хортсон хүмүүс бол бас тэгж болдог. Одоо жишээ нь одоо хортлогонд ороод байгаа эйжнэр юм идэж ууж чадахгүй байгаа тийм хүмүүс бол ерөөсөө одоо үнэхээр юм идэж чадахгүй болж байгаа бол ерөөсөө ясны шүлийг дангаар нь цайны ордог. Тийм, дээрэс нь жирэмсэн ээж нар бол тэгж их бас ус их хэмжээгээр уух бол тийм ээ. Тэрний оронд бол цайхан ургамал өөртөө таарах ургамлын цайг уугаад одоо манай гашаа орны цай бол жирэмсэн ээж нар хортлогтой ээж нарт бол маш сайн таардаг. Дээрэс нь одоо мацаг барьж байгаа хүмүүс бол ургамлын цайг бол мацаг барьж байхдаа дандаа ууж олно. Тийм. За баярлалаа. Тэгэхээр тас олон улсын одоо уламжлалт анхаарах хааны эмчнэртэй хамтдаа семинар цуглаанд оролцож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ гоё том фестивал одоо семинарт оролцож явахад сэтгэл ямар вэ? Монгол улсын одоо уламжлалт анхаарах хаан олон улсынхтай харьцуулбал юугаар ялгаатай юм болов? Сая би энэ жил 8 сард Plant Medicine Summit гэдэг одоо 10 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа тийм маш олон уламжлалтын эмчнэр оролцдог семинарт одоо ихтгэгчээр оролцсон. Тэгээд энэ дээр болвол ерөнхийдөө тэр одоо зохион байгуулж байгаа хүмүүс нь бол төвдийн уламжлалт хамгаах ухаан, хиттийн уламжлалт хамгаах ухаан, аюрведа энэ болгоны ер нь бол Америкт хамгийн төлөөллүүдийг оролцуулсан байсан. Тэгэнгүүтээ би тэр нөгөө нэг яг одоо зохион байгуулж байгаа хүний таньдаг байсан болохоор тэр хүн би бол Монголын уламжлалт хамгаах ухаан гэдэг тэгдэг гэж өөрөө айгүй тийм пашнтай. Тэгэнгүүт чи Монголын уламжлалт хамгаах ухааныг нэг тайлбарлаад зүгээр өөрийнхөө одоо суралцагч байдлаар яриад өгөөч. Яагаад гэвэл энэ маш их одоо юник буюу онцгой байна. Тэр онцгой зүйлийг бид нар бас хүмүүст хөрвмээр байна. Тэр тусмаа цагаан эдэ гэдэг танаа Монголын уламжлалт хамгаах ухааны салшгүй нэг хэсэг учраас цагаан эдэнийхэн талаар ярьж өгөөч.
гэж тэр цаайд гэр гизээ цайлгадаг монголчууд гэж тэр талаар ярьсан л та. Тэгсэн хүмүүс бүр маш сонирхчээлээ. Дээрэс нь ерөнхийдөө энэ саммит бол нийт 600 мянган хүнд хүрсэн тийм онлайн саммит болсон. Тэгээд цаайдны талаар ярихад бол ер нь одоо жишээ нь надаа зөвхөн тийм зүйл санаанд одоо бодогдсон. Юу гэхээр бид нар Монголын уламжлал анагаах ухаан бол Монголын уламжлалт соёл гэдэг зүйлээ айгүй олон талаар тийм стори буюу түүх олгож яриад тэгээд тэрийг нийтлэл видео хэлбэрээр хүмүүст хүргүүл одоо энэ бол бас маш сонирхолтой контент болох юм байна гэж харсан. Тэгээд одоо контент хийдэг хүмүүсээ л бас тэр тусмаа энэ шим тэжээллийн талаар сонирхж байгаа хүмүүсээ бид нар хамтарч ажиллахад нээлттэй байгаа шүү. Залуучууд маань энэ талаар айгүй тийм бүтээлчээр ажиллаад олон улсад Монгол уламжлал анагаах ухаан зөвхөн Монгол соёл гэж болно шүү дээ. Энийг бүгдийн түгээх хэрэгтэй. Яагаад тэгэхээр одоо зөвхөн Монгол бие биелгээ байна. Энийг бүгдийн англи хэлтэй те Монгол ойдуу хөгжмөнүүд байна, урт эндүү байна те. Энэ одоо Монгол дээл хувцс байна. Энэ болгон чинь яг ингээд ахуй дээрээ бид нар яадаг юм тэрийгэ тайлбарлаад хүрэхэд бол одоо баг багаар хүрэхэд энэ өөрөө бол явандаа бол маш гоё давалгааг үсэх юм шиг санагдсан. За баярлалаа. Хөтөлбөрийнхаа төгсгөлд одоо та нэлээх сургалтынхаа талаар ярьлаа шүү дээ. Тэгэхээр одоо удахгүй болох хөтөлбөр сургалтууд танд ямар сургалтууд байна вэ хүмүүстэй? Энэ бол цагаан сарын өмнө юм уу эсвэл цагаан сарын дараа гарах гэжтэй? Тэгэхээр та манай залуус хөтөлбөрийнхаа талаар танилцуулахгүй юу? За тэгэхээр юу байгаа манайх бол одоо 14 хоног болон 21 хоногийн хөтөлбөрүүд байдаг. Энэ хөтөлбөрүүд нь болохоор оншилгоотой одоо алсаас бид нар хэл олон шээсээр оншилдог. Тэгээд дээрэс нь нэмээд сургалтуудтай дээрэс нь яг ингээд тухайн танд эмчилгээний дэглэмийн дараад одоо бичиж өгөөд та тэр одоо бичиж өгсөн эмчийн зааврын дагуу юмнуудаа хэрэглээд бие сайхан цэвэрлждэг байгаа. Цэвэрлэгээтэй ийм хөтөлбөр байдаг. Тэгээд одоо 3 сараас ахуулаад хаврын уйлрал эхэлж байгаа. Хаврын уйлрал бол биеийг хоргожүүлэх тэр тусмаа илэг цэсийг цэвэрлэх уйлрал эхэлж байгаа. Тийм болохоор 3 дугаар сараас манай детокс хөтөлбөр гээд хавар намр хоёр л явагддаг. Бус уйлрал хийгддэггүй хөтөлбөр одоо 3 сард эхний ингээ авах гэж байгаа. Тэгээ Европт болон гадаад байгаа монголчууд маань энэ хөтөлбөрт хамрагдах боломжтой. Монгол байгаа хүмүүс маань хамрагдах боломжтой. Тэгэхээр та бүхэн биеэ сайхан бүтэн биеийг хоргожүүлээрэй гэж зөвлөхөөр байна. Энэ манай хоргожүүлэх хөтөлбөр маань амьсгалын тасгалтай, илэг цус цэвэрлэн, бөөр цэвэрлэн, дээрэс нь ходоод цэвэрлэн. Тэгээд ходоод тэнцвэржүүлнэ. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхэлээ нөгөө бүхэл биеийг тэнцвэржүүлэх одоо хоргуужүүлэх жилдээ нэг удаа хийгэрээ гэдэг байгаа хөтөлбөр маань байгаа болохоор энэ хөтөлбөрт одоо удахгүй зар гараад ирэхлээр итгэлтэй хамрагдараа. Тэгээ манай АМО гадаадд байгаа Healthy MJL гэдэг групптэр мэдээллүүд байгаа. Тэндээс мэдээлэл аваад та бүхэн маань оролцоорой гэж уриалахаар байна. Тэгэхээр энэ хөтөлбөрт ер нь хүн нэг удаа оролцсон хад насан туршдаа өөрөө хэрэглээд цаашаага одоо эрүүл мэндэ анхаарал явуулах болох бас боломжтой юм нэ. Тийм, тэгээд ихэвчлэн манай хөтөлбөрт хамрагдсан хүмүүс бол жилдээ нэг детоксал хийчихээд их дуртай байдаг. Яагаад тэгэхээр нөгөө биеийн жинч буурдаг, дээрэс нь ерөөсөө 14 хоногийн дотор гэхэд нөгөө нэг удаа тэгэж юмний ард гарчгаар айгүй гой санагддаг. Яагаад тэгэхээр энэ бол тийм амар одоо зүйл бол биш. Яг ингээд өглөөнөөс хойш маш олон зүйлүүдэд бэлтгээд ингээд яг ингээд цагийн дагуу бүх зүйлээ идэж уугаад хэрэглээд явдаг. Гэхдээ 14 хоногийн дотор бол хүмүүс биед нь айгүй сайхан өөрчлөлт ордог болохоор за ёстой ингэж бие бол жилдээ нэг цэвэрлж ямар юм байна. Тэгээд тэрнээс хойш би ингээд хаал ундаа анхаарах хэрэгтэй юм байна. Улирал улиралтай тааруулж халах хэрэгтэй юм байна гэд тийм наад захын амьдралын ухаануудыг айгүй сайн ойлгоод авдаг аа. Юу хууч өвчтэй тэр чихэнх зүйлтэй ходоодны хеликобактертэй одоо цус мөс ахвалцсан юм уу тийм хүмүүс хөтөлбөр таалцах боломжтой гэдэг юм байна. Тийм хүмүүс зориулсан манайх болохоор ходоодны хөтөлбөр гэж байдаг. Ходоод хамгаалалт хөтөлбөр гэдэг. Тэр маань бол яг хеликобактертай цусний асуудалтай нойрлцрхан өвчлөлтөө янз янзын ходоодтой холбоотой хол асруулах үйл ажиллагаатай холбоотой эмгэгтэй хүмүүст зориулсан хөтөлбөр гэдэг. Тэрэнд бас хамрагдаж олон тэр цэвэрлэгээтэй. Гэтэ цэвэрлэгээд болонгууд эмч яг үзэж агаад яг тухайн хүнд нь өөрт нь тааруулаад бас одоо ондоо цэвэрлэгээнүүдийг билдэж өгдөг. Бас манайх эрүүл гоо гэд 21 оныгийн турах хөтөлбөр гэдэг. Тэгээд энэ хөтөлбөр маань бол ерөнхийдөө
болов төрсний дараа тархалт болон ер нь жоохон суур өвчтэй хүмүүсийн тархалтанд нэлээд сайн тийм төгтбөр үүдэг аль алинд нь хамрагдах боломжтой. Тэгээд ерөнхийдөө манай Аму Монголия болон одоо Хулын их тайван гээд хоёр югаар одоо хаягаар бид нартай холбоо ариад бас манай Аму Nutritionist гээд хаягч байгаа. Тэгээд тэд нараас мэдээлэл авч болно шүү. Би ерөнхийдөө таны нэрлж байгаа энэ вебсайт хангуудыг бүгд энгийн сайхан бичлэгийнхаа доо бичлэгийн доор оруулцгаая. Ингээд ингээд. За. Чи тэгэхээр хүмүүс маань клик дагаад шууд ороод ирэх боломжтой. За, баярлалаа. Тэгвэл ингээд ярилцсан маань ерөнхийдөө өндөрлж байна. Та тэгээ өөр одоо залуучуудад маань цахиж хэлэх зөвлөгөө, эрүүл мэндийн талаар зөвлөгөө өгвөл таны. За, ерөнхийдөө тий. За, ерөнхийдөө залуучуудаа цахихад бол эрүүл мэнд гэдэг бол таны аюу чухал баялагын нэг. Тийм болохоор энэ баялагийг хамгаалахын тулд өөрөө эрүүл мэнд гэдэг амьдралын ухаанд хичээж сармаагаа суралцаарай гэж захаар байна. Хамгийн эхэнд нь хүнд ер нь бол суралцахад нэг 3 үе шат гэдэг гэж би өөрөө хардаг. Тэрний эхнийх нь бол таних мэдэх, өөрөөр хэлбэл одоо манай сургалтанд суудаг ч юм уу, одоо хөтөлбөрт хамрагддаг ч юм уу, тийм байдлаар та аль зүйлийг таних мэдлээ. Хоёрдугаарт бол таних мэдсэний дараа бол энийг хийж эхлүүлэх гэдэг үе байдаг. Эхлүүлэхгүй та мянга гоё юм байдаг юм байна гэд мэдчихэд хэрэглэхгүй бол нэмэр ахгүй. Тийм болохоор энийг амьдралдаа хэрэглэж эхлэх хэрэгтэй. За, хэрэглэснээр дараа бол хөвшил болгох гэдэг бол яг эцсийн шат нь. Өөрөөр хэлбэл хөвшил болгоо та аваад үлдчихлээ. Тэгвэл энийг хинч танаас булааж авахгүй бөгөөд энэ бол маш үнцэтэй баялаг болох юм шүү. Тийм болохоор одоо ерөнхийдөө бол манай Монголд байгаа хүмүүс маань Аму Mongolia гэдэг пэйж дээрээс мэдээлэл мэдлэгийг аваарай. Гадаадд байгаа хүмүүс маань Аму гадаадд байгаа Healthy MGL гэдэг групп байгаа. Тэр групп дээрээс бол маш олон мэдээллүүд би яг өөрөө бүр бичээд тавьдаг байгаа. Тэгээд тэр мэдээллүүдээс бас үзээд дээрээс нь гадаадд байгаа хүмүүс маань бие одоо нөгөө нэг сайн тортдохгүй бол бид нар чинь одоо мөнгө гэдэг юм уу, эсвэл карьер гэдэг юм уу, нэг зүйлийн төлөө залаах та гүйж гүйж агаад одоо далаа хэшиг нэг үг гэдэг та хүний хүндэрлэхний юу гэлэг гайхдаг гэсэн чинь хүн гэдэг аюу санаа антаа ерөөсөө мөнгөний төлөө гүйж гүйчээд тэгээд алсан бүх мөнгөө дараа нь эрүүл мэндийн төлөө зарцуулаад дуусдаг. Дээрэс нь ерөөсөө өнгөрсөн ирээдүйн хоёрын хаан дунд амьдраад яг өнөөдөртөө сэтгэл хангалуун бай чаддгүй гэд тэр зүйлийг одоо үгийг бас аюу сайн бодоочтой. Ягаад гэвэл яг ингээд одоо хаан ч амьдрсаа аз жаргалтай эрүүл байж хахад бид нарт бол дараагийн хүсэл мөрөлдөлтөд хүрэх бүрэн боломж байгаа гэж хэлмээр байна. За, баярлалаа. За, тэгэхээр нөтрөлт маань урагтай оролцсон танд маш их баярлалаа.